Hey, hey. Hey, hey. Hey, hey. Oh, ik goed zijn bij ze, maar ik just goed zijn. Daar zijn ze niet in bestaan, hè. Een baby show. Je goed zijn, Tama. Je goed zijn, maar. Zo, wat hangt er daar samen? Hoe goed je het goed? Ja, goed zijn, maar dat wat je daar. Oh, jammer, gooi poet. Oei. We gaan dat zo. Tap de randje op je nou. Ихд бас нэг битүү жоох өөр болсон юм аа. Тэр нь цаашаа өөр болох хэвэл тэ. Энд чи гаач юм биш шүү дээ. Тийм. 50 саяын алтан вибратор сүйл зарсан шүү дээ, тэ. Оо, тийм. Одоо ялхан нэг одоо алтанхаар гойлдог байх. Тийм, гой чимглийн нэг тийм одоо. Тэр баг ашиглахгүй зүгээр ингэ тавьчих шүү дээ. Тийм. Шаги зарсан. Би алтан багтаа дийш амарч байгаа юм биш. Чамрууга харж идэв. Тэнд бол бас ингэ найз залуу мадууд гэж байгаа байхгүй юу? Миний хүч байхгүй ч бас нэг одоо тоотар зэрэг салц юм уу? Байхгүй ш, найз залуу салц шүү. Тэгээ найз залуу угаас байгагүй шүү дээ. А? Нэг хүүхд дүрж аваа шүү дээ. А тэр чинь коммент шүү дээ. Дүрж. Тэр чинь хот өгд юм уу? Хот. Одоо тэ тэр чинь юуны вишнэр гарч байгаа шүү дээ. Ингээ хэлчих болж байгаа юм. Үгүй тэр би юуны вишн дээр би ер нь видео цацдаггүй шүү. Тавьдаггүй. Ямар нэгэн байдлаар миний ярьж байгаа юмыг видеоор гаргадаггүй. Би чинь нэг удаа гаргуулаад тэгээ драмац шүү. Амар драматаа тэгээ бас бод өгсөн байдлыг. Тэгэл одоо ер нь энэ тентгийн одоо ингээд уу бан тог. Мэдгүй ер нь контентэнд орно шүү дээ. Төнгөд яг миний орсон контентэнд ор за комментны 800 комментны 900 нам үзээдсэн. Яг тэгтээ. Миний бодвол уур нь үзсэн. Ог ног нь гайгүй шүү дээ. Мэдгүй би нэг жоохон ойлгомжгүй шүү дээ. Би одоо тэр хүмүүсийн амьдралд ямар нэгэн байдлаар гай бол ерөөсөө хийгээгүй шүү дээ. Очоод гэр орны нүмүүлээгүй, хажууд нь муу юм хийгээгүй, загнаагүй, зодоогүй. Яг хамт нөгөө дүгнэлт хийдэг л баг л та тийм энэ хүний гараар нөгөө дүүлтэй яаж харсж гин хүнийг яриулж гин үү яриулахгүй байх нь үү гэд би зүгээр ажилдаа л байгаа ингээд нэг хүн яаж голоо нь ороод тасдангуй тэр нэг хүн таалагдах байдаг тэгэхээр миний ярьж байгаа нь таалагдах байдаг тийм юу ч үгүй ингээд чи зөв шоколад идэл хүн тийм юм таалагдахгүй байхгүй хаадаа тийм нэг хоёр үгүй юм тийм яг ингээд би юу бод тийм хүн таалагдахгүй яагаад би юу гадаа Нойроо яас үл юм бэ? Пи ухаар уу? Мэргэл жижиг майнер юм уу таалагдах юм бэл хүмүүс. Тэм үү? Тийм. Юу нь бол тийм шүү. Лавра чи яг юу хийт юм бэ? Тийм чи зүүн шүү одоо яах юм бэ юм зүгээр. Модны таалагдахгүй. Харин тийм гай хатсан. Таалагдахгүй бол байж болох байхгүй юу? Одоо ямар нэг үйлдэл хүнд таалагдахгүй байж үгүй ядаад байхгүй юу? Одоо ингэж үхээсээ, зайлуулаасаа, алаасаа
битий харагдаасаа гудамжинд явуул одоо зохиж алж уугаа хийж чичлийг хийсэн наата битий эднэрт орвол та нарын заврагийн үнэ зүйл нь юу юм бэ? Битий хайрч гэдэг юм уу? Тэ? Ойлгийн бас үнэ зүйл нь юу юм бэ? Тийм юм дээ шүү дээ. Ямар? Э? Гайх маш жоохон. Гинжингийн хой хүний үнэ зүйл гингүй. Чиний үнэ зүйл юу гэх юм гингүй? Гинж. Гинжин бол гинж янз бүрээр хэл байгаа. Одоо исэн чиний гинж. Тэг. Тэгэл үнэ зүйл чи янз бүрээр ойлгоч болно шүү дээ. Тэгэл одоо чинь миний хувьд бол үнэ зүйл гэж мэдээж материалын юунаас үнэ зүйлүүд байгаа тий. Тэнгууд бас толгойн чинь бас үнэ зүйлүүд байгаа шүү дээ. Ингээд багаас сурсан ингээд мэдлэг боловсрал боловсрал тий төлөвчсөн одоо нэг жоохон буур суур суусан бол тэр мэр чин тэгээд одоо яг 90 цент хүрсний дараа чин тэр чин нэг бас миний нэг үнэ зүйл болж үлдчихэж байгаа шүү дээ. Гэж бас бол юм ээ. Попэрч болно. Тэр нэг айлбарт Эйнштейнээс гэж суусан мэт гэхдээ боловсрал гэж юу юм бэ гэд. Тэгс чи боловсрал гэдэг бол одоо чи ингээд төрөөд хөхөт байгаад том болоо тий одоо бага ангид ороод дунд ангид ороод тий тэгээд төгсөөд их сургуульд ороод ажил дээр гараад эхнэрээ аваад хүүхдтэй болоод тэгээд хүүхдүүч ингээд яваад тий чи ингээд хашаандаа ч юм уу тий ингээд хөшөрцөн эхнэртэйгээ ингээд сууж явах та амьдрал ийм л хурдан юм байна да гэж бодох чинь боловсрал юм гэж хэлсэн байна чи. Ийм л ингээд болчихж байгаа юм байна да гэж бодож байгаа чинь л боловсрал. Би амар онцгой мэрцэн. А тийм үгүй юу гэсэн. Хатагтай ойлё. А тэгээ би нэг юм бас залруулъя. А ингэж хэлсэн мэсэн. Шал өөр. За шал өөр юм. За. За энэ охин, энэ охин гэгүй. Энэ хүүхэн баялын одоо ирэх балай хүүхэн одоо хараасан байгаа тийм юм зүрэ. Бүх сургуулийнхаа дипломыг худалдаж авчаад өөрийгөө боловсралтай гэж ярьдаг худаарны хулгайч мулгайч гэж бичсэн ба. За нэг юм лээ. Би ерөөсө баялал өгдөгшөө нэг. Хоёрт би бүх сургуулаа өөрөө тийм. Өөрийнхөө хүч чадал хөдөлмөрөөр төгссөн. Тэгээд үгүй шаги хөвч чадчихна. За. Тэг шал тэнийг басаа. Тэг сайн тэр юуны ярэ үзүүлдэг юм орчих юм тий. Нөгөө комеди ярэ. Үгүй секс шопос л ярьсан. Гэтэл хүн хүнийх янз янз л гэдэг үү тий. Би хэлэхэд таасан болохоор тэр үнцүүлэгдэх зүйл нь болохоор миний бодлоор бол яг одоо над байгаа юм болохоор нэг тийм нийтийн ашиг ашиг гэдэг юм чинь яг бол чөтерийн ашиг онд ч юм уу тий. Бидний ингэдэг нэг хүсэл мөрөөдөл хадаг шүү тий. Тэр юм тийм нэг юм уулзуулах тийм нийлүүлэх газартай тий. Тэгээд нэг юм одоо юу гэдэг орчинтой тий нэг юм дундаас үүссэн юм нийтлэл гэдэг юм уу тийм юмтэй л байхгүй санаад байгаа шүү. Аа. Сангуугийн ирэх чөлөө мөлөө яруулах байлаа юм тий. Би сангуугийн ирэх чөлөө гэж одоо юу юм? Тэгээ юу юм? Яаж хүрсэн? Хүрсэн хүн байгаа мó юу? Үгүй хүрэн гэж ярив. Яаж хүрэх ёстой гэдгээр харин бодсон юм шүү. Тэгээ яаж хүрэх ёстой юм бэ тий? Хүрсэн хүн байгаа мó? Хүрсэн хүн байна. Амгийн мөнгөтэйгөөс ярих уу та. Учрал амгийн мөнгөтэй шүү. 300 мянга руу орох уу гэж тий. Гэхдээ тэр чинь их сандаач шүү. Санаалаад баггүй яа. Ер нь бай одоо бүгдээрээ залууч шүү тий. Яг ингээд эдлэх насны. Мөнгө цаас төлөөлж байна уу? Гэхгүй. Ер нь яг ингээд зүгээр ингээд царсараа ингээд явж байна уу? Тэр сүүлийн үед бол 2 жил ковидтай л шүү дээ. Ингээд ажилтаач юм шиг ажиллаж байна. Тэгээд түрүүн юу хийдэг ингээд яриадсэн. Би чинь олон сэрчүүч мэрэгчл тахгүй уу гэвэл тэгээд нөгөө төгсчөөд дэж хөх мөхний хэсэг ажиллаж байсан. Тэгээд ингээд өөрийн сонирхол болохоор урлаг одоо урлаг руу хийдэг дуртай. Тэгээд нэг оюутан багт нэг их ч юу яагаад космополитен хойд Монголд орж ирээд тэгээд миний зургийг аваад тэхэн сэтгэлдээ тэгээд хэсэг космо дээр зураг мөрөг ахуулж агаад тэгэл ажил мажилт ингээл явж байгаа. Тэг сүулт хүүхэд гаргасны дараа яга чи ээж усны дараа гадаа ингээл амар санал ирээд байна. Тэгээд сүлийн хэдэн жил болж та тасралтгүй яг модельээр явсан. Гэхдээ миний өөрийн сонирхол болохоор би маркетингийг аягүй дуртай. Тэгээд би маркетингийн түвшний бүр дараагийн түвшний бүр ингээд зөв үеийг амар боддог байхгүй бүр дижитал маркетинг энэ бүр ингээд юм. Тэгээд би сайхан тийм кампан байсан. Тэр нь болохоор Монголд ингээд үйл ажиллагаа явуулах гад ингээд нэг юм чид энэ үйл төрлөөтэй гарааны бэрсгэлч юм сайн хэцүү байгаа шүү дээ. Ер нь бол тэднэр зориулсан боломжийн үнэтэй рекламын зураг авалтыг хийж өгдөг тийм компани гэсэн баггүй. Тэгээ ингээл яваад энэ хичээгээл энэ тэгэл тэнгууд найз нөхөд аягүй холбогдно, ах дүү нэр холбогдно тий. Тэгэл тэнгууд санхүүгийн хүмүүс дээр ярахад бол бас Монгол төрхөд аягүй цаот, Монгол хүний зан чанар бас аягүй сонин зай. Ахын дүнгийн хийгээ туслаад өгчөж гэж туслаад өгөн тэнгууд өөр хүнд байсан бол тэр хүндээ мөнгөө бүтэн өгөн шүү дээ. Дүү болонго талын өгдөг ч юм уу тий. Найз болонго дараа өгчээ гэдэг юм гэдэг ч юм уу. Тэгэл дээрэс нь корона байна. Тэгэл
биш нэгс ганц бийж байсан. Бүх юмаа ганцаар гаргаж ингээл түрээс дэлмэйл гэл ингээл ажилтны цалин байлаа. Тэгэл ер нь бол нилийн гэхдээ яг энгийн замаас бол бохгүй одоо юу дий теглээгээд одоо шантраач юм уу бохгүй л дээ зүгээр цаг хугацаа хэрэгтэйгаа дээрээс нь түр үнц нь гэж ярьсан яг юу хийж байгаа вэ би яг энэ юуны төлөө зорж байгаа вэ би юу гэлээ би юу чадахгүй вэ юу чадахгүй гэдгийг аягуулсан ойлгох гэж бас явж байгаа хэрэглээ гэдэг юм дээр одоо өндөр хэрэглээтэй бага хэрэглээтэй гэл тийм байдаг шүү дээ та нар өөрсдөө хэрэг гэж боддог Олья а Нин ямар цаг үеийн хэцүү байх юм бэ? Одоо ямарч мөнгөгүй байгаа шүү дээ. Эрээс ойлгоос ботал хүлэн бэ? Амар хүлэн шүү дээ. Тийм үү? Мөнгийг бол холсон хэмжээгээр л. Амар. Аа хэрэглээ бол бас амар юу? Одоо өндөр өмөрлөг нь үү? Өмөрлөг. Тэгээд ер нь бол нэг юу ядг юм аа? Мөнгөтэй үедээ бол нэг тийж одоо юу гэдэг нь? Тоод юм уу? Мөнгө сейвлчий. За үгүй эдийн засгийн мэрэгчлээ болохоор сейвтэй байсан 2 зор хүртэл 2 сард миний бүх сейв дуусаад хэдэн сайн бүхтөөс байсан бэ? Бидтэй 2 оронтой, 1 оронтой. 2 оронтой нэ. За нэг 12 сая төгтөө. Аах юм бай. 2 сард бүх мөнгө офишл дуусаад тэгээд өөрийн амир хэрэглээ өндөртэйг ер нь мэддэг лсэн л тань ер нь бол мэддэг тэгээд тэ яа их гэдэг тэгээд дуустал. Дуустал. Үрлэгэн байсан юм билий би бол. Тийм үү? Үзэн үү? Тийм. Тэнгүүчэн би тийм амир болцоотой айл хөвгт мөхт байгаагүй шүү дээ. Яг манай ээж бол хөрхий манай дүү бит хоёрыг бол ингээд ер нь багаас ер нь орчны аюу сайн байлга гэж боддог. Манай ээж бит хоёрыг ганцаар өссөн байхгүй боддог байсан. Тэгэл нөгөө нэг болцоотой айлын хүмүүс эсвэл юу байв бүх сурж байгаа сургууль амартаг газар гадагшаа явж байгаа бүх юм руу бит хоёрыг багаас дандаа явуулдаг байсан байхгүй. Тэгэл 10 жилийн сургууль орс гурав гэдрэгэл ингээд явуулаад нэг нь 23 гээл тэгэл жирийн зүгээр нэг нэг жахлан махланд гэх хөөхдө төсөл явуулдаг штэ дөнгөд за миний хоёр хөөх тийш явуулчихгүй найрамд руу нь явуулыг орчны дандаа тийм байлгадаг байсан тэгээ би ингээд багын найзуудаа харангуй дандаа нэг юм болцоотой айлын найзуудтай байгаадсан байгаа байхгүй тэрийг жоохон томрохдсон мэдрээд байгаа штэ тий тэгээл идэлч хэрэглэж байгаа мэтсэн ер нь дутааддаг байсан дөнгөд тэр ирчээрээ амар өрлөн байсан юм лээ тэгээ ажил төрөлд орсон ч гэсэн цуглуулна гэдэг зүйлийг юус боддгоо яг л нөгөө хөөхдөвтэй адилхан хэрэгэлдэг Тэгээ нэг сүүлийн одоо нэг хүүтэй уснасаа хойш л ер нь жоохон нэг юм газар дээр бууна гэдэг чинь болоод ер нь юм цааш нь нэг жоохон хийдэг болоод гэхдээ олсон бүгдийгээ цааш нь хийж чаддгүй юм би үүнд. Нөгөө багаас нөгөө нэг суурин тийм биш байсан болохоор ямар ч зөв олснасаа бол нэг 10%, 5% цааш нь хийгээд авах хэрэгтэй байна гэл. Юу ч хэдэн ч төгрөг бас ер нь тийм болцсон мэл. 100 мянгаийг ч олсон 10 мянган цааш нь хийчихвэл зүгээр юм байна гэл. Хүүхэд намайг тэгж ухааруулж ирэх юм уу? Тэгээ энэ хүүхэд болохоор байдлаа айгүй өөр болсон. Тийм. Би шийдэд нэг 8 дугаар ангиас л ажиллаж эхэлсэн. Тэгээд тухайд учраас гайгүй цалин авдаг байсан. Тэгэл энэ ууш дэл туссан шүү дээ. Тэгэл оюутан байх чсан студент байсан. Тэгэл энэ бол нэг юу гэдэг юм. Үрээл туссан. Тэгээд одоос ингээл одоо ингээд төгс ирснээсээ хойш нэг хэсэг яг мэрэгчлэр ажиллах гэж бодоод. Тэгээд мэрэгчлэр ажиллах гэхээр гойлог уух шаардлага гарч байгаа хэрэггүй одоо юу гэдэг юм. Компаундын хаалга. Тэгтээ чинь миний мөрөөдөл шүү дээ. Одоо хийх гэдэг юм аа. Яг ингээд мөрөөдлөөр сурцсан мэрэгчлээ гаддаг. Тингүүд ирээд нөх хүнээс мөнгө угаад авсан чинь нөгөө төрө орлого олох хэрэгтэй тий. Тэгээд ямар ч гэсэн нөгөө мөрөөдлөөр ингэж юу гэдэг нь мөнгө хийж амжихгүй мэн гэдэг эвлэрээд. Тэгээд ирэхэд нөгөө нэг одоо судалгаа бодлогоч тийм ба нөгөө өөртөө байгаа арай нэг өөр скиллэрээ тий. Ажиллах шаардлага гарч байгаа хэрэггүй. Чи бид энэ дэр бодол өөр байгаа тий. Би мөрөөдлөөрөө мөнгө олж чадахгүй мэн гэдгээ би яг хүүгээ төрчих үед би ботцсон байсан байхгүй. За энэ интертаймд тий. Ерөөс хэрэггүй мэн гэдэг тий. Тэгээ би чинь сургуульд жоод үзэл эрэнгүүтээ өөр ажилд жоох гэж үзэл тэ өөр юмнууд хийх гэж үзэл оролдоол тэгэл янз бүрийн юм зарчиж үзэл юусе би биш байгаадс бүр цаанаасаа л болохгүйс Тэгээ би тэр сургуульч гэсэн би шал өөр мэрэгчлэр сурч байгаа байхгүй тэр мэрч гэсэн юу сонь биш бүр нэг юм нэг ял өрнө гэдэг шүү дээ над яг тийм яг ял өрж байгаа юм шиг тэгэл за би ер нь нэгэнт л энийг сонгосон айл 17-оос эс энэ миний хүсэл мөрөөдөл байсан. Ер нь би энэгээр амьдрнаа. Би болгоно гэл зориол яг одоогоос 6 жилийн өмнө нь. Яг зориод за энийг л сонгоё гэл. Тэгэл сонгосон тэгэл яг одоогоор нэг буурсан юм бол байхгүй. Аа. Тэгэхээр одоо энэ чил чиний үнцэл байхгүй. Тэгэл ихчил зүтгэл л ахтай. Би үл яг үлдэл тухайд шантарсан. Тэр чинь нөгөө нэг юу гэдээ одоо дүнгийн төсөд ирсэн оюутан тэг хүүхдөд олцсон. Тэгэл нэг үний их нартайгаа хүүхд төмөрт төрсөн нэг өөрөө байр төрөөсөлч эхэлчихсэн шүү дээ. Тэгэл яг хэвчээ уусаа амьдрал төвчтэй. Тэгэл за ямарчлсан нэг ингээл хөл дээрээ босъё. Уусаа ингээл одоо юу тийм. Би бас үний ээж дээр ганцаархан оссон. Тэгэд
Ингээл бүх амьдралынхаа тушд басан ингээл ээжээс ингээл тааран цоцолгаад юу амьд үзэж болохгүй шүү дээ. Тэгэл яг сонголтын үед яхаа үедтэй яг ийм хөө сонголтыг хүн болгонд ирдэг баха. Ялангуяа тэгэд тэнээс өмнөх амьдралаа одоо юу гэдгийг амьдралаа нэг тэнийх амир олонч юм шүү дээ. Гэтэл ийм бол бас уулж дэл гоё л байсан шүү дээ. Тэгэл нэртээ бас амар шоодч моод гэдэг. Баян гадуур матур. Тэгэл одоо тэр нөгөө нэг тийм энэ одоо юу гэдгийг нэг ноён уруу сууж байгаа юм уу яаж байгаа дөө бүү мэтэ. Гэтэл яг ямарсан юм дээр хүүхдүүд яг амьдралыг айгу өөрчлөлт юм билээ. Одоо чи жишээлбэл өөр дөр жишээ авдаг ч юм уу бид хоёр өөрсдөө дөр жишээ авлаа. Тэгээ нэг аав ээж хоёр амьдралын жоохон мяа. Тэгээд хүүхдээ чардасаар байгаад одоо юу ч үдийн 12 сая долларын сургалт 10 жил төгсглөө. Тэгм дээр нэг ялгаа гарантай эхний 3 жил ч юм уу ингээд заах уу жоох хүүхдүүд мэдхгүй 4 5 5 дугаар ингээс ахвалаад нэг ялгаа гарч эхлэв шүү дээ. Аав нь пүрэс барьдаг тий. Тэгсэн чинь тэдний аав ээжэр хоёлаа 5 7 G класс барьдаг. Ангийнхын бүгдээрээ мэдэн ялгаа гарч ирэх юм байна. Тэгээд ангийнхын бүгдээрээ PSD тий манах уу манах тоглоё. Тэгм жишээ явсан чинь байхгүй тий PS ч байхгүй сэгэр ч байхгүй одоо юу гэдэг чинь ийм ялган дээрээс илүү драматикгүй бас тийм шал байж магадгүй тий бас остоны хүүхдүүд дээр ялангуяа байгаа нөгөө хүүхдүүд ингээд бөөнөрөө нөгөө баян айлын хүүхдүүд ингээд аим гоё ресторан өдрийн хоолнд доо ресторан орж ингээд юм иддэг тий тооцоо төлөх болгонд нөгөө жоохон хэцүүд гэдэг ээж аав нь ингээд гүдээж байгаа оруулах цаг хүүхд нь болохоор тэрийг авах мөнгө авахгүй шүү дээ тэгэл тэгэл жоохон бандаж мантал ичиж мичээл тий Тэгэл ээж аавсаа ичиж мичээл нэг тиймэрхүү бас асуудлууд бас үүсэн л бах. Ер нь бол. Яан яан дээр асуудал гарч. Зүгээр нөгөө талаас нь мань бодсон шүү дээ. Гүй тийм 10 жил тахтал тийм бол байгаагүй шүү дээ. Байгаагүй байгаагүй. Гэтэл яг бүгд л адилхан хороолт эсвэл тэгэл ихлүүрээ ард ч юм уу. Тэг одоо нэг юу гэдэг энийг гой байшин байлгах уу тийм байсангүй тий. Үнтэй төлбөртэй сургуулиуд нь орчлон орчлон чинь дүнгийн жил эхэлчихсэн шүү дээ. Тийм тэтэр бол бас тийм асуудал ч үндэ байгаагүй тухай. Айлтруу сая 500 ирсэн билээ. Тий. Тэгээд яг зэрэг генерашныхын бол одоогийн хүүхдүүд бол аим бэлтгэдэж дараа хүүхдүүд. Яагаад энэ хүүхдүүд чинь хүрээлэн ямар ах дани төрөдөг биш. Бид нэрийг бодох юм бол шал өөр мэдээллийн системээр энэ хүүхдүүд тийм шал өөр юм үзэж харж байна. Өөрөх үнц нь багасаа мэддэг болсон юм тийм. Энэ хүүхдүүд чинь бид нар шиг бас ингэдэг нэг юм арай удаан гэж бас өөрөө гоох гэж явахгүй байх гэж боддог. Сошиал хөгжих тусам надад харагддаг бодогддог юм хамаатны хүүхдүүд ер нь залуучуудыг харж байхад дийлэнх нь юм депресдэд заар. Тэгэж аваага бас голсон гэдэг юм. Тийм. Яг дээл нэг өөр айлын яг өөртөө ч зүү хүүхэд айгуу гоо амьдраа тэр ингээ хараа суугаад байна. Гэтэл яг надад энэ ээж аваага мөртлөө би ингэж амьдраад байна гэдэгтээ ээж аваага ч юм уу буруутгаж эхэлт. Судлагаа байл. Тэр нь юм амир өөрийнх нь зэнжин дээр амир эмзэг болчих. Яг юм. Одоо төсөл технологи явж тасан. Зэнжин хүүхдүүд бас юм амир трама болчих. Зэнжин ма дээр. Тий одоо тий. Хоёр одоо юу гэдэг хүүхдэд одоо за энэ сошиал энэ хүүхдүүд маань ингээд энэ болчи уцын авчи хураач гэж болохгүй тий. Тэгэхээр бас ээж авд нь амир бас хүүхд нь ингээд хичүү байгааг ээж аав нь хараад ээж аав нь бас яхаа мэдхгүй ингээд өвгийн хүүхдүүд амар гоё пүүз өмсчээд идэг те өөр ингээд бас тэр өмсмөөр идэг те ээж аав сань их нь ээж аав нь авч өгч чаддгүй тийм болохоор ингээд энэ айгу тийм тэгээд яс насан туршид том болчих гэсэн гэж бас боддог ч юм уу те нэг хүнтэй суучвал автахан болно гэдэг тийм аль аль нь эсвэл гэлс том болоод ингээд биш л те тэр дундарч бас ойлгодог хүүхдүүд байгаа штэ тоххоо томгод бас ойлгохгүй ингээд яг тэр хүсээд идэх хүмүүс ч байгаа штэ тэгээд миний зүрхэнд их лайк тарахгүй нэгээд насан турш гэдэг ойлголт ч өөр юу вэ гэдэг баг штэ би хааны хувьд яг уу насан турш болно л та оюун санааны хувьд гэдэг ч бас өөр штэ тийм штэ тийм одоо гэдэг манайханд нэг тийм сэтгэл зэн боловсрол ерөөсөө байхгүй те Юу нэг юм хүнтэй ингэж харьцдаг юм тийгдэг. Одоо нөгөө нэг юм 90-ад оны үед ингээд аав ээжүүд ингээд сал сарнаал 88-аанд яваалтай ингээд ажил тийм үед байсан шүү дээ. Тэнгүү тэр үед ингээд аав ээж нархинд ордог мордог ч юм уу. Тэр үеийн хүүхдүүд одоо бүгд тэ 30-таа болоод 30 гарц яг гэр бүлтэй болсон ингээд явж байгаа байхгүй. Тэнгүү тэн дээр ингээд нийтлэг анзаардаг нэг юм нь юу гэхэлээр нөгөө хайраар дутуу бие дутуугийн синдром гэж нэг юм байна. Хайраар дутуу тий мөнгөөр дутуу гэсний нэг юм байгаад идэг айцтай. Нийгэмд өөрөө гэдэггүй ч юм хүүхдтэй гайц чадахгүй яг л аав ээж энэ хүүхдтэй гэж харьцаж сургаагүй байхгүй. Тэгээд тэнгууд тэр нь одоо ингээд нийгэмдэр бие авч авч байгаа тэр комент өчж байгаа ч юм уу те. Найзтайгаа уугаас ухтараа ярьж байгаа юм юм ч юм уу. Цогтгороо гаргаж байгаа тэр юм юм дэр айгүй анзаардаг. Бид нар энийг жоохон мэдрэл мутаа хөнгөж бодглохос яг ясын дэр тэр хүний тархинд багаасаа суудсан тийм нөгөө синдром яваад байдаг гэж байна. Дотоогийн синдром. Тэг юм нийт монголчуудын их их хувийн тийм дотоогийн синдромтай. Яг ингээд 80-аад оны яг тэр ингээд ингэж ах үеийн нөгөө амдилтай айгүй хатуу юм утцсан тийм хүмүүс хүүхдүүд нь одоо ингэж гоцчихсан. Тэгэхээр бид нэр
хүүхдүүдээ бас яг одоо боловсролт нь анхаарахаас илүүтэйгээр энэ хүүхдтэй би яаж харьцаж байгаа вэ? Юу зааж болох байгаа вэ? Тэгээ би яаж хайрлаж байгаа гэдэг амар анзаарах хэрэгтэй байна. Маа найз хүн шиг одоо ингэж аахгүй. Дандгаар хүүхдтэй дуртай гинэ. Харахаар идэв үүдэг гээд тэг хүүхдтэй ингэж нөгөө айгүй их ингэж нэг юм хоол өгөөлтэй дутаад юм хийж өгөөд ингэсээр хагаад хит харгалтай болчихно нөгөө хүүхдэн. Тэг тэр бол айгүй уугнал өөрөө хайрлаад нэ гэж бодож байгаа хүүхдтэй те. Тэгсэн чинь тэрний яасан бэ гэж эргэтэй хүүхдийн бэлгийн бож төгж явж яаж шодоо нэг урагшаа урагтай хүүхд өөрөө ингэж хит харгалтай болоод тэр татчихшоо. Тэг нөгөө юу ч ингэж уралтан зүү явж чадахгүй гэсэн үг байхгүй. Хит ингэж харгалтай өөрөө нэг юм байна. Тийм. Насандаа байхгүй тийм үүтэй баг мутац шиг юм явчихдээ юм байна. Тэр угаасаа ч нүг бид нар ч гэсэн нэг үсээ буруу акс тулангуу татчихшоо ургаж мурдаг юм байдаг ч тэрэн шиг л байхгүй. Уугын би хүүхдээ хайрлаад ин би хүүхдээ амар гоё хайцдаг гэж бодсон ч өөрөө хөснөр би хөсгдөг. Тарган байх хэвээр гоё бандар авах хэвээр. Хизээч би хүүхдээ ярьж байгаа. Гэсэн одоо нөгөө хүүхд нь уухийн насаас санаа зовоод нойд орч хийж чаддгүй, ээж таавда хэлж чаддгүй те ингээл айн би юм байна. Ийм хөвч Монголд аюу байх. Наазах юм шиг. Надад ийм байгаагүй учраас миний хүүхдэд нэг ийм байх хэвээр ч гэдэг юм уу. Би ийм байсан учраас миний хүүхд ийм байх хэвээр гэдэг нэг ийм. Дотоогийн комплексээ буцааж нөхгүй дээ шүү дээ. Тийм би хандлага бол хүмүүсээс л 90 тооны ээж гэдэг юм уу. Юмнаас хүмүүс энэ нэлээд анзаарч ирсэн тийм. Их их. Яг энэнийг бол зүгээр миний харилцаагаар яг хоо нэг тийм өөрийнхөө дотоогийн комплексийг тэгээд хүүхдүүд ч тийм яг тийм юм гэдэг нийгмийн харилцаагаар л олон хүмүүсийн голд байгаа л те. Одоо юу гэдэг ингээд нөгөө нэг байранд амьдраад тэгэнгүүт нөгөө бүгдээр яг ижилхэн тэгш хэрэгтэй шүү дээ те. Тэгэнгүүт яг энэ дээрээс нөгөө чи ойрлоод байна аа. Чи ингэж болохгүй ээ гэдэг ингээд олон хүнтэй амьдраад эхлээд олон одоо ангид орж ирээд нэг юу өөрөө болตก шүү дээ те. Хэдийн эцэг их энэ одоо яадаг гэдэг вэ гэсэн хичээлдээ яваад анги дээр орж ирээд нийгмийн харилцаанд орж ирээд яг иймэрхүү юмнууд амар хөдөлгдөв юм биш. Тэр аль болох их нийгмийн харилцаанд орох шээ. Одоо энэ сошиал жишээлбэл нийгмийн харилцаанд оруулахгүй байхгүй. Өөрийг нийгмийн харилцаанд орж ийн гэж бодоод байгаа боловч яг бодит амьдрал дээр яг энэ ингээд сууж байгаа эн чинь бол нийгмийн харилцаа. Одоо жишээлбэл ингээд бидний нийгмийн харилцаанд орохлоор ингээд зүгээр хийсэн хамгуул. Тийм нүг одоо би ч гэж нүчрэлийг хараад ингээд нүд мүдийн ингээд анзаараад ингээд хараад те юу гэж хэлэх гэж байгаа юм ч юм уу уралж байгаа юм уу гүм хүмүүс сэтгэлийн өлгөөнийг бас ингээд уншдаг. Эдний тийм юм тарихд байдаг гинэ. 100 мянга жилийн генер явцсан. А мэдгүй. Юу гэсэн жоохон энийгээ л хийсэн. Та тэр нэг ген сууцныг тийм юуны уншиж мөшдөг юм байд юм. Тэр нь одоо ингээд сошиалс болоод бас байх болно. Батагийн нөгөө нэг хэсэг байд ёо. Ямар нөгөө манаа аваа архинаа ямар яг энэ дуун дээр батаач мас та нартай дуулж өгөлж мүлдвэсэн шүү дээ. Тэгсэн чи хийлж шүү дээ. Тэгсэн чи эдэр нь Айстоп мопын тоглолт Монголд үтсэн юм байна яас юм. Тэр үзегөө батал үтсэн юм байна. Тэгсэн чи тэр очиж өөрөө үтсэн гинэ. Тэр чи буруу ярьж байна чи яг зөв яриадаг. Тэр Айстопын тоглолт нь өөр ихгүй. Тэр батагийн яриад чиний ярих гэдэг нь болохоор дээр бас хипхоп партинууд амар их болдог байсан. Тэгээд тэнд чи бата бит өнө фристайлны тэмцээн юмсан болдог байсан. Тэгээд бата бит өнд чи очисан байгаа байхгүй юу. Тэгээд бата чи ингээ улаан банда манда зүгж мөц. Тэгээд бит хоёр чинь яг байж байгаа нь 0 руу орцсон. 0 руу орцсон гэх нөгөө гэхдээ цаатлахын тийм босоо биш нэг хаадаг 0 руу орцсон байж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь л нэг 2 3 хүн бас баачга орж ирж байгаа байхгүй юу. Тэгэл тэгснээ тэднэр одоо жоохон бас нэг жоохон хэцүү айлын хүмүүсд байсан юм шиг байна. Бүгдээрээ жоохон хүмүүс байгаа шүү дээ. Тэгэлсэн чинь тэднэр нэг дотроо ирж байгаа байхгүй юу. 0 дотор энэ чи ямар их цагаан арьснуу түрээд ирцэн байна. Би ч надад ч гэсэн мангарал сонсож ирсэн байна. Цагаан ирсэн энэ хоёр уу. Шин ч тэгээд нөгөө батаа чинь нөгөө чи нүрэ угаачихсан л адилхан цагаан шүү дөгшөө гэж хэлмэр санагдсан. Тэгээд нэг ганг хүүхдээ дуу муу их гэж үсэх гисэн шүү дээ. А тэр бол зөвхөн батаа өөр хитрүүлсэн. Тэгээд нөгөө нимж байгаа шүү дээ. Бас яг энэ адилхан юм байдаг шүү дээ. Нөгөө нэг ингээд ундаа босгож уух гад найзуудаараа хай сонссон болов уу эсвэл цаа чи цацаагүй ч байна уу ундаа босгож уух гээд мөнгө зүгтгэлөө хэлсэн чинь нэг хүүхэд л ингээл гэрээсээ баахан архины шил гаргаж ирэл нүүдүүд бүгдээ ингээл амар их мөнгө болгоод май өгшөө гээд ундаа авч байгаа л энэ юу юм бэ манаа аваа арх уу тийм байсан чи батаа амар боцсон манаа аваа яагаад арх уу тэр чинь жоо хүүхдүүдийн хувьд бол ингээл тийм ч над дэр үл тохиолдсон бохгүй манад би арх уу гэх юм манай ээж чи ганцаараа тэгээд арх уугаа суугаад авахгүй шүү дээ дөнгөж тушаах шил байхгүй байдаг байхгүй мөнгө олохгүй дөнгөж манай байрны хажуу урсны найзууд битүү шил тушаагаад байгаа байхгүй амар мөнгөтэй байгаа байхгүй дөнгөж нэрээ би яг тэгж бодчихсон шүү
Яагаад манай ээж арх удахгүй болов би багтай яг бодчихсон шүү нэрээ. Болрын шилж 24 гэдэг үү? Үгүй үгүй. Тимний шил واخхой. Аа. Тимний шил. 44 Тэр бориго мориго л байсан баг тий. Тэр тэр их амар өртмөр тий. Гаражн дээр гүрж тоолч моглол. Яах гэж чам. Одоо тэгэл юм байдгүй л байсан. Тэгэл дээр юу ярьчихсан шүү дээ. Дээрм дүлдэг гээд. Тий, тий. Одоош дээрм бол бас хайрцангугай болсон юм шиг үлээ. Би бүгд тахтай амар дээрм дүлдэг. За чи дараа би тэгний би өөрөө дээрм юм дээрм. Би бүр амар дээрм дүлдэг гэсэн. Юу дээрм дүлчихсэн? Би л бүр балаа дээрм дүлж үтсэн. Би хоёр охин. Ямар өөлдөн дээрм. Хоёр охин дээрм дүлдэгтээ суугачих. Хоёр ор сохонд бүр ингээд сургуулаа тараад орой болгон дээрм дүлдэг. Оо нөгөөтгч явж ингээд бага ястаа гээл. Даач нь бол юу юм шүү. Бага ястаа биш намайг зүгээр л дээрм дүлдэг. Дээрм биш үе юм шүү нөгөө нөө. Бүлээ. Тэнгүүдээ хамгийн амар надаас юу авдаг вэ гэвэл мөнгө авдаг. Тэг өнгөтэй өвдтэй байгаа харандаа бал үзэг дүтрийн манай. Орой болгоо. Ингээ тэгээ би бүр ингээд баг 10 хоног үгүй ээж 10 хоног дээрэмдүүлээд тэгээд ээжтэй хилээд ээж намаа ингээд дээрэмдээд байна гэд. Тэгээ орой намайг ах ирж явдаг хаа. Тийм ах ирж яваад ахтай явжсэн нөгөө хоёр хүн гарч ирээд тэгээд яг нөгөө над руу ирсэн би ахтай дээрэмдсэн. Ахыг хараад тэгээ ах тэр хоёр охины загнаад тэгээ би баг ахтай 2-3 сар сургууль явдагсэн. Тэр хоёр зот ч магадгүй ч гэдэг. Тэгээ би амар сонь сургууль дотроо би тийм амар одоо юу гэдэг нь лаг гой одоо автомач одоо мэдгүй тийм одоо стаар хүүхднээс мөртлөө тий сургуулаасаа гараад тэр хоёр охноос яагаад айдаг гэсэн ерөөс мэддэг шүү дээ. Тэгсэн мэт л тэр хоёр охин надаас юм жижигхэн мэдчихгүй. Тийм яриа маяа амар байсан мэдгүй намайг амар дээр. Тэгээ ингээ би заяа хүүхдийн болохоор ингээ мөнгөө нууж авах хутлан дотроо. Төнгөд олчихно. Ямар олчихно гэсэн чинь. Орсод орсод орсод. Хутлаа тайлгаа шууд олчихно дээ. Ингээд карма марма ингээд нууштай мөнгөө нуусан болол авчихна. Би бол бүр тэнэг дээр дүлжсэн зэрэг. Аймар тэнэг зэрэг. Бид эд бүгдийн чагсааж байгаа нэг аймар хоёр юм мангар хар царайтай нэг юм. Динк атман баг яг бүр ингээд шоро оронд орсон утга. Тэгээ чамайг цагаан ирсэн. Ингээд дээрэмд ч жоохгүй. Тэгэл ингээд хөрхий дээрэмд юм авахгүй гэл бид чи ахаа яхан бай бид ингээ бай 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 гэх юм. Тэгээс нөгөө хутгаа барж яваа. Шууд хөлрүүгээ ингэ шаачихдаг. Пүнк. Чи том гэ дугуураад. Чи мод өлт. Нэг бүр мод өлт. Тоглоо. Чи ч хөөхдө зугатааж болж мод өлт. Зугатаахгүй суу. Дээд үлээ зугатаа. За хаа. Мэжинд бүр гоё бас тэмдэлсэн. Мэжинд нэг багтаас төмөр замд эсэх байхгүй. Тэгээд төмөр замд төмөр зөө. А би мэдээ шти. Тэгээд тэгсэн чинь тэнцээ ингээ яг 20 дугаар сургуулийн хажуу талд ингээд бид нар ингээ тойролож ихсаацсан. Тэгээд нэг 3 өсөр мөлийн хин жил нэг атма ирцэн. Бүгд ингээд нэг нэгээр нэгээд за юмудаа үг гэдэг ингээ цаахх. Тэгээд ингээс ингээд бүгднгээс навж авчаад би яг над дээр ихт би нэг карманд айлантайсан. Тэргийн өгөндөө гэж бодоод ингээл барьцсан байжсэн чинь намаа алч тий. Нав нэг жоохон байна гэж утсан ч юм уу нэг яасан мэдхгүй. Тэгээд наа алхсан чинь би оо намайг таалахсчлаа шүү дээ. Алин авахгүй шүү. Эсвэл өөр нарсна. Аа өдр гэж. Бас яг шотрад нэр. Чи хизэнээс орсон гэсэн гинэ. Хүүхэд ахын л гэсэн. Аа. Тэгээ 100 мөн л хаяа нэг ганц ирдэг. Чи бүр овсар найдад юм шүү дээ. Энд чи хэрчгэр орсон юм баггүй. Ново үстэй. Тэг. Ново дараа нь уснахгүй шүү дээ. Ерөнхийдөө уснахгүй шүү дээ. Аа, Москвага явах гэж. Овсар уснаас шүү дээ. Тэгээ одоо хүртэл ажилгүй хөртэй суугаад байна. А юм орчод нь шүү. Аа, юу чамаагүй юм шүү. Мөнгө өрөөд бас. Тэгсэн чинь гадаа тоглож байсан чинь нэг юм надаас жоох нэгч. Гэт нам сайн юм миний дөвлөлтөд байх. Тэрнээ сайн ана энэ гэдэг. Монгол Монгол. Оо за. Тэгэл тэгсэн чинь хоёлаа ээж айл гертэд тоглоё гэл. Тэхэр за тгий гэл. Тэгэл бид нар тоглож намаа явь гэл. Гава явдаг байхгүй. Тэгсэн юм цэцэрлэг дотор орч ирдэ. Одоо охтын төвдөл цэцэрлэг дотор. Тэгээ намаа ингээ гулгуурн дээр хөвтөлдөг байхгүй би ингээ гулгуурн дээр хөвтө. За ингээ чи одоо нүдэнд анаа дуулдах гэтэл наа тэгдэг юм би. Тэр би заа гэсэн чи ээж нь дэлгүүр яваад ирж байгаа юм шиг тоглоё заа яа хоёлаа гэл. За тэгээ дэлгүүр яваад чамд гоё шинэ эмэг авчирж өгч ийм ингээ тоглоё заа гэв миний эмэгтэй л. Тэр би заа тгий гэл тайлж өгөл. Нөгөө гулгуурн дээр хоёр цаг хөвцөө нүдэнд. Нөгөө ихч маань ирдэггүй. Хоёр цаг хөвцөө. Аа ингээ л. Хэцсэн юм уу чи гус өрн дээр гүй. Тэгээ энэ дээр очихдаг байхгүй. Штэрмүүд аа ээж мэд хараал шууд эмг нь яц мац гэж боом болж шв. Тэгээ цагдаа дээр очихдаг байхгүй юу? Хилтэй байсан. 7-8 мэт л. Тэгээ тийм л авцаа жоох. Цагдаа дээр очисон чи ямар их юм гэсэн миний хэлж байгаа нь ягаан цамцтай цэнхэр өмдтэй ихч. Ямар гэж хэлэх мэдэхгүй байхгүй юу? Тэр чинь жоох үхэн. Тэгээ
хамгийн амар нь тэгж миний эмгийн нэг гулгуур дээр айлгартай тоглож тэр ихч бол өндөр байсан. Би тэр ихч энэ хавд байсан байхгүй. Тэгээ миний эмгийг авч ирсэн. Тэгээ сандгуу мө тэгээ. Царим барины сандгуу. Би бол санда ш. Миний дугуйг авч явсан хүнийг бол санд. Би өнөө тэр хаан юм бат хэрвээ миний дугуйг би 100 жил Би цунжинга нэг 100 зөө бүр цунжинга ингээ лааз шилмил ингээ лаагара түүгэл ингээ 30,000 төгрөгөөр BMX гээд амар гоё дуу авдаг хөхгүй BMX үсттэй мэдхгүй BMX гэсэн тухай BMX зүгт хүч өстө намар олжох дамж ш 6 сараас 9 сар цай мэдхгүй 30,000-ын BMX айтэ тас чи би пас авдаг ш Юу юм мэдхгүй. За тэгээд ийм 30,000 төгрөг бөмбөрөөс айн гой дуу аваад нөгөөдөр өстөө 2 хоног хөтлөө унаа. Тэгсэн чинь нэгм уулгач ингэ борц гаргаж ирээд. Нөгөө гартаа өрөмтөө. Хану нэг унач. Таньхгүй хөт ч тий. Хануч гэсэн юм мэдхгүй. Нэг унач. Тэгэхээр борц өрөмөнд явчих жоохоо. Тэг чи чи хиттэй лээ. Би жоохоот ч. Дураа чи өрөөгөө нэг хоёр чи ер нь хит настай юм. Би юу? Тэ. Би одоо болчихсон шүү дээ. Яахгүй юу? Би одоо тийм навши царайг одоо утсан жаа. Хөгшрүүлээ би санаж байгаа. Би хар гүмүүд би тоолох. Юу вэ? Манай бүхний шулсан баахгүй тий. Нөгөө автобусны дотор ингэ тарай хийдэг тэрийг сонсчихсан уу? Ээ? Гойроо ингэ тэр сонсож байгаа юу? Бүрний хэсэг бүр Монголоор бөө юм басна шүү дээ. Ээ? Наа жоохон багтахгүй юу? Багш нь офицерийн сургууль 14 тэнгууд манай ингийн гойрон тарай гэдэг юм. Сургууль аягүй олон хүмүүс офицерийн тийш хараад 16 гэж автобус зүж яадаг. Яг тэр үеийн гэр оролтын тэр хэсгийн тэр юм дээр мэй автобус нэг болдог нугаа шараад 16 гэх нүд сэхэр цагаан автобус эдэг чтэй. Тэрэнд чинь манай ингийн охин лав бүр 2-3 охин бүр гойроны юм жижиг юм тарай ингээд автобус нь шахагдаж ахт ингээд шахаад тэг ингээд ухаан алцаж сонин бодонгод юм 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 тэр үед ягаа жоохон хүмүүсд манай дэм юм юм гэж өгдөг. Тэгээд түндээ багт гэж маа сагт энэ юм дуучих. Тэд чинь гөө юм байна. Замхоор нэг юм босчих юм уу? За. Одоо штэ. Түгүү дараагийн левел. Та нар штэ ингээд 10 төгсөн штэ тий. За 11 би 11 дэх үрэнд төгсчихсэн. Тэнгүүд оюутан боллоо та нар өөрсдөө ингээд хэр өөр мэдэрч ирсэн бэ? Насанд хүрчлээ эсвэл том болчлоо ч гэдэг юм уу? Би амар баярлж ирсэн оюутан болоод. За одоо л одоо хэрэгчлөө амттай. Ни сар бол үнэхээр гоёсэн. Ганцаар амьдэрсэн үү? А энэ ч нөө Москва руу сургуульд явахгүй ноогоос. Аа. 18-нд явсан юм шигтэй. Үгүй 10 жилдээ багта Москвад үршээд байсан. За за за. Тэгэл ээж мэж номоо руу яваал би ч. Ойтон. Ганцаар үлдээл. Ойтны филинг. Ганцаар үлдээх уу хаа ба. Бүр яг ингээд Эхний сар бол гав анзаарсан бай. Ингээ бүр ингээд харуулхын хамгийн аз жаргалтай хүн байгаад нэг орой юм юм болсон юм аа. Ээж намайг чи дэндүү давраад байна. Чамаг би хүмүүжүүлэн чи хүмүүжлэхгүй байна гэд ойдны байранд орлоо. Ойдны байранд амдруулж үзүүлэн чамаг. Тэгээ ойдны байранд орсон чи юм өрөөндөө гэтээ орс ойдны байранд манай Монголын ойдны байрыг бодвол хамаагүй гоё ихгүй юм. Гоё том зайтай юм өөр юм гисэн юм одоо Space дээр нэг юм гой бичтэй усан ойд байрлалчсан алан малн гэсэн бодолтой. Тэгээд би чи яаж яахтан заяа стипенд аваад онд сурдаг гэдэг давхар нэмэлт стипенд аваад. Би бол 8 мөнгөтэй заяа. Тэгээд тэгээд мөнгө яах вэ? Бэжсэн чи 60-аад бэжсэн. Арид мөнгөчтэй тахгүй. Яа ингээл орой ингээл унтчихс чи гээд ингээл халуун өрөгтэй. Би ингэж үдэнэ гэдэг багхгүй л юу вэ гэж үдэнэ гэсэн чи яа гэнэ дотроо аа тий тэгэл босоод би ирүүл сарал зүг зүгээр заа босоод газ нөгөө өрөөний охтод ааш дор хөндлийн даавгаа хамаад ингэж мушгиж уданд хийгээл гараал нөгөө угаалгын өрөөгөө гүж байхгүй тэгэл угаалгын өрөөнд тэгэл гайхаал яана гэл тэгэл яагаад ингэсэн юу гэсэн ойлгохгүй яжаад тэгэл имитгаа ярьдаг багхгүй би яг тэр өрөө Эмэ би орондоо шээжлээ, мэйчлээ, энэ тэрэ мэрэх гэсэн чи хүүхэд гэрээ санахаар орондоо шээдэг гэнэ. Би ч жоохон би 15-та ойдсан мэлчсэн юм чи. 15-та охин чи цаагаад байхгүй юу? Тий, тэнгүүд. Чи тэ 18-таа сургуулиуд төгссөн байсан юм. 15-таа. Чи гэрээ санахгүй юм. 18-таа их сургуулиуд төгссөн байсан юм. Э? 18-таа төгсөөд дахиж их сургуульд яваад 24-таа би 3 дэх боловсролд болсон. Пай. Тэгээ одоо энэ 25-таа шүү дээ. Одоо 25-таа шүү дээ. Э? Одоо 25 таа мөч.
Өчиг 25 таа юм. Үгсэн юм миний муу бацаа. Өтгчлээ. Тий 25 таа. Найзаа насаар 25 таа гэж. Яа. Яа. Тэ бочтой юм шиг л харагдаж байгаа зүг сүртэй юм найз. Миний найз өнөөдөр 25 таа. Оюутан болоод яг тэгж орондоо шийд идснээсээ хойш би шууд заа заа болий. Гэртээ байх хэвээр юм байна. Би ч 100 болгоо ирдэг байсан юм уу? Ер нь бол яг 4 жилдээ нэг мэг ирнэ. Эхтээ тэгтээ удахгүй нэг 10 хоноод явчихна. Ирж байгаа шалтгаанууд дандаа имээ өвөө тийм хүмүүс агаад байгаа байхгүй. Яг 18 насн дээр сонгуульд тарж исэн хүн байдгүй. Бүр яг 18 насн дээр. Өөрийн дээр бас нэг юм л одоо би сонгуульд хөрчих байгаа ч гэсэн би нэг ч удаа сонгууль өгж үзээгүй шүү дээ. Яагаад? Тэгээ би сонгууль өгтө дандаа юм хоосон юм доотлын одоо юм хоосон юм ингэ зураад ингэ өгдөг. Таалагдчихгүй. Яа, ер нь орд юм ээ те сонгууль өгөхгүй. Нэг л удаа орсон байхгүй юу? Тэгээ дандаа байгаагүй Монголд. Ерөөсөө сонгуулийн үр байга нэг л удаа орохтой би цагаан настай орсон гинэ. Өгдөө 25 автад орсон баха. Баярлалаа. Чи ер хэд настай юм бэ? 30 өрчих чам. 30 өрчих байгаа одоо ч гэдэг. За за. Ойлгосоо. 94 оны хоо. Яа гэдэг юм бэ? Би эхдээс 94 оны хаалаад байна. Өрөөж байна. Сонио байна. Бүгс баймаа байна. Олья байна. Ингэ ярээд идэв чи. Тэгээ би яагаад цагаан бэлтээ өгсөн бэ? 25 гэсэн даа. Тэгээ тэрнээс хойш би ерөөсөө өгөөгүй. Би улс төр ерөөсөө ойлгодог байхгүй. Монголын улс төрийг би мэддэггүй. Хин оюун гэрлэний, хин хурл сүгний юу хийж идрэг ээждэг шүү. Би мэддэггүй. Би ингээд тэр хүн яг юу хийдгийг, энэ хүн юу хийдгийг би мэддэггүй. Юу гэж мэднэ ч тэгээ. Батлаг байгаас тэгээ одоогийн байдлаар тэгээ. Гэтэ ингээд юу ямар нам энэ нь би ойлгодог байхгүй. Тийм болохоор би ерөөсөө сонголт өгдөггүй. Нэг хоёр чи одоо хойно очиод Москвад очиод чамаг Орос хүний сонгуул өгвөл чи ойлгохгүй хин төхөө. Аа, Путин л гэж. Хүсэл яах вэ? Тэгэхээр чи ойлгохгүй юм яа. Яндарай Россия гэж өгчих. Аа, тэрнтэй чи яг адилхан юм. Как безобраз л гэжтэй. Аа. Тэг хүмүүс нэг ойл чи ягаад сонгуул нэтрэг өнгөд би мэддэггүй байхгүй. Мэддэг байсан бол би нэг ямар нэг юм зуранд эсвэл мөнгө авсан бол та мэддэг бол одоо гэж. Одоо Монголд амьдарч байгаа юм чи мэддэг бол. Чамд ингэж тгүүл яг 100 сая төгрөг өгснө. Маа зураг юм яах. Зурахгүй шүү дээ. Хэдэг үйл зурх юм? Зурахгүй шүү дээ. Мэдхгүй юм чинь. Би юу ч зурж байгаа мэдхгүй шүү дээ. Миний тэр зурж байгаагаас чинь болж одоо чи Монголд юу ганцаар амьдраад байд юм уу? Үгүй зүгээр. А тий. Миний яг 18 тий. Миний яг 18 нас чи юу лээ? Сонгуул болчихсон юм шүү. Мэдхгүй шүү дээ. Хэдэн он бэ? Агуугүй худлаа ярьж байгаа. Тэгээ. Хит ойл гэж аа. Бүгш наас нь бүгшөө битгий. 93 оны. Би ч 88 штэ. 88 дэше сонгол болсон. А юу оч юу гэж 88 гэсэн чи ямар муухай. Би ч нөгөө наанд орсон төгш шин тэр байхгүй юу. Тэ. Нөгөө наа ингээд сонгуулийн сурчлагаа ингээд болж байгаа штэ. Хитэн сонгол өгсөн одоо тэгвэл тоолцоо л та. Тэгээ бүгдийг л өгсөн штэ. Орох хөстө бүгд л өгсөн. Тэ. Аа би нэг дундуур нь бас нэг гадшаа гадшаа өгөөгүй юу бас байгаа юм байна. Ганц нэг санаж байна. Оросод бол би Новосибирскт ч амьдардаг байна уу? Москвад ч амьдардаг байна уу? Бүү байли улаа өдөрт ч амьдардаг байна уу? Чи хаан байгаагаас чи хамаагүй ч сонгол өгч байгаа сонгуулийн цэг дээр очиод өгдөг хэрэг. А жишээ нь нодин бол чи бол хаос өгсөн биз дээ? Тий. Хинийг ойлгохгүй юм. Ойлгохгүй. Өмнө нөгөө 12-нд яасан штэ нөгөө холимт тогтолцоо гэдэг нөгөө нэг нам дугуултыг нэг хийж үлдсэн штэ 28 үний яа гэдэг. Намаа дугуултыг бол Монгол улсын иргэн хаанаас ч сонлоо өгөх нь асуудалгүй байхгүй юу? А гэтэл одоо ч манаач юм болох нэг хүн дугуйлт системтэй гадаа шүү дээ. Нөгөө нэг аймаг 3 үнэтэй, дүүрэг 6 үнэтэй. Тэгээд тийм учраас нөгөө оршин сууж байгаа газраасаа төлөөл болох хүнээ сонгох, хүнээ сонгох гэдэг учраас заавалч хүү тэр газар руу оолоо. А би ергэлж сонголт үл ядэ мэдэхгүй байна. Ергэлж сонголт баг. Аймаг ингээд байлбар сонгохгүй пи уудах гэх шиг. Одоо аймаг ингээд тайлбарлаад үзье. Нэг их сонголт болох юм. Яг 6-аас 1 жилийн өмнө ч юм уу сонголт болох юм. Сүүлийн 3 сонголт дээр гарууд бүх сонголын үйл өөрчлөж байгаа. Ийм учраас өөрсөндөө ингээд бэлддэг байхгүй. За бид нар яг ингүүл гарах юм байна гэнгүүт яг тэрнгээр болгоод. Тэгээд сонгол болох юм. Ойлгосноо. Ерөнхий сонгол орсон. Монгол хүмүүсийн гадаадд амьдарч байгаа юм. Онцч уу харин тийм. Ерөнхий сайдынхаа явааг дамжуулаад. Харин тийм. Өгч болно шүү дээ. Чи гэхдээ одоо Орос явахгүй байна шүү дээ. Элчин сайдын яамаар дамжуулаад гэвэл би Новосибирск амьдардаг байхад надад элчин сайдын яам руу дамжуулахын тулд асар их зардал. Би одоо элчин сайдын яам Москва
Улаан би боломжийн тухай яриад байтал заавал өгөхгүй юм биш. Яг ойл би яг 18 би түр ярьсан би яг 18-д нэг сонгуул өгчээсэн байна гэд. Би 18 22-д ерөөсөө юу ч бодохгүй дуулдаг гэсэн бил. Одоо яах вэ чи? А? Одоо ингэдэж штэ. Зүгээр ингэдэг таньдаг нэрэ ч юм уу заяа. Эсвэл нэг ээжтэй тийм зүгээр ээж аа. Эсвэл ээжээс асууж байгаа юм байна. Тийм. Тийм үү тийм штэ. Аль нь аль нь ингэдэг. Тэгээ манай ээж чи тэрийн дугуулаар гэж хэлж хэлдэг байгаагүй л тээ. Зүгээр намын дугуул гэдэг юм. Үгүй. Ер нь зүгээр тэрийн дугуул гэж хэлдэг байгаагүй. Гэхдээ би асуудаг байсан. Энэ хүн нь аль нь вүлээ гэж би зураг мураг ингээ хараа асуучдаг байсан. Тэгээ ингээ нэг юм жоохон гайгүй байгаад царайтай тээ. Ер нь одоо тэгчихээ гайгүй болж байгаа гэж хэлдэг байсан. Оо би айлын мэрчтэй бол ер нь гадны хөдлөлтөрч дугуулсан тохиолдол биш үү? Бага. Одоо ч хүмүүсө царай харж дугуулчлаа шүү. Манай юу гайгүй царай. Сикагийн нөгөө гаргасан юм жил болны сонгууль болны хийдэг судалгаа гэдэг байхгүй. Сонгуулийн нөлөөллийн судалгаа гэдэг. За тиймээ л зөте амир үтээ тэргээ зардаг биз дээ. Сонгуулийн. Гэхдээ нөлөөллийн судалгаа дараад нь хийдэг. Хүмүүс яа саналаа өгсөн бэ гэдэг. Тэгээ тэндээ нөгөө нэг одоо анхны удаа сонгууль өгч бүгшд байгаа даа шүү дээ. Эхний сонгууль өгч байгаа нь 18 таа ч юм 19 хүүхдүүд. Тэгээ тэдэр дээр нөгөө нэг айгуух тийм төвлөрсөн судалгаа би 2-3 металл нь харчихсан. Тэгээ нөгөө нэг санал хураалтаас бараг 7 өдрийн өмнө санал одоо нийт нөгөө сонгосон залууч таа даа шүү дээ. Анхны сонгууль өгч байгаа. Бараг 67% нь сонголтоо өгөөгүй. Тэгээ нөгөө сонголтоо сонгуульд оролцсон хүмүүс сонголтоо яаж хийсэн бэ гэсэн чинь бүгд нь орч хийдэг. Санлын ингээ одоо бүхий байгаа даа шүү дээ. Бүгд орч хийдэг гэд. Тэгээ нөгөө өнгөрсөн 100 би зөвхөн яг маань найзт байдаг ажилласан л та. Гэтэ зөвхөн одоо sorry нөгөө нэг ингээл дээлтэй хөдөлгөөн мөдлөхөн гэдэг ингээл сонгуулийн санал нэмтүүлээ гэдээ явсан шүү дээ. Өглөө хөдөлгөөн гэж явсан. Тийм юу нь бол айл айл нам хулгаасан л та. Тэгээд тэр надсан айн таалагдсан. Аа тэр хулгаасан ч яг тэр бол аим шивчтэй байсан. Аа гол ярих гээд байгаа юм болохоор зөвхөн ингээд таад ингээд саналаа өөрөө залуучууд саналынхаа эрсийг ингээд нэмтүүлээ гэд мэдээж нөгөө нэг саналд урайлах нь бол зөвхөн. Гэхдээ нөгөө сонгогчийн нөгөө саналын эрсийг нэмтүүлэх буюу сонгогчийн санал өгөх процесс ч өөрөө ганцхан нөгөө нэг тэр нэг дугуулах асуудал бол биш аахгүй. Чи нөгөө нэг одоо нийт төвчтэйгээс одоо танилцаа тий. Нөгөө нэг төвшүүлж байгаа намынхаа мөрийн хөтөлбөрийг уншаад тий. Сонгол үйл явцаанд нөгөө оролцох асуудал байгаа тий. Одоо өөрийнхөө ингээд зөв сонголтыг тий уулзаа тий юм юмд нь оролцоо тий. Тий манитгүй. Сонголтоо хийчээд саналаа өгөх хэрэгтэй. Тэнгүүд зөв юм хайц руу чихэд байгаа аахгүй. Зөв саналаа өг гээд. Тэнгүүд тэн дээр болохоор анзаагдсан юм болохоор за би бүгдийг хэлээгүй шээ заяа. Гэхдээ зүгээр анзаагдсан юм аа л ярьчих. Тэр нь болохоор юу гэхээр зүгээр юм. Сошиал медиа зориулж би өнгөрсөн жил сонголтоо хийсэн хүмүүс айгүйх байгаа гэдэг л та. Яг нөгөө нэг асуудалтай оролцохгүйгээр чи уул нь ингээд нөх хууль батлах процесс моцостой өөртөө төлөөллийг ингээд оруулах гэдэг штеп. Айгүй хариуцлагатай асуудал тий. Тэмүүтээ нөгөө нэг бүгдээ гоё ижлэх ингээд хувц өмсөнгүүтээ очоод шууд саналаа өгчөөд гарч ирээд гоё зурга оруулаад тий. Тэнгүүтээ нөгөө нэг цагаан уцаа авч чингуутаа кафе бэнаас орч кофе уусан. Яг саналаа өгсөн зөв. Гэхдээ тэр нөө санал өгөх гэдэг процесс чинь ганцхан тэр нөгөө нэг юм бүхийг нь дотор орч суучаад нэг дуулах асуудал болно биш үү? Айгүй олон хүмүүс сонсч ирсэн талтай наадах чинь нөгөө зүгээр яг нөгөө хэлбэрт гэж хэлж байна шүү. Хэлбэрт гэж өгсөн хүмүүсүүд байна. Тэгвэл та нарыг 18 22 за тэр саналуудаа тэгвэл юуг нь царайг нь харсан юм уу яасан? Энд дээр бол ийм тайлбар өгд юм бил. Мэдхгүй байна. Чи яасан? Уулзах ёстой юм билий. Уулзах хэвээр. Тий, одоо нэг уулзалт болж байгаа шүү дээ. Хороо хороо болгон дээр чинь. Аа, залуучууд яг байл. Залуучууд очтгоо юм байна. Уу, би нодон бас нэг сонгууль дээр ажилласан юм би. Их урлие. Тэнгүүд мэддгүй байсан. Би угаас тиймд өөр очиж байгаагүй юм чи. Тэнгүүд дагж яваад нөгөө нэг ингэдэг нэг уулзалтууд хийдэг шүү дээ. Нөгөө нэг тойрогтой. Тойрогтой болж байгаа уулзалт шүү дээ. Би дүү хөшөө. Тэ шүү дээ. Залуу хүмүүс огт байхгүй. Тэр одоо чихэл яг наадхан дээр чинь залуучуудыг өрөөлөх хэрэгтэй байхгүй яг зүгээр очиж юу яагаад чи ямар хүн бэ те юу ярьж байгаа юм аа үнэхээр тэр мундаг англи орс хэлтэй бол яг тэнд нь очиж сууж ахс тахгүй бид нар өөрсдөө би асуух хэрэгтэй байхгүй одоо орс хэлтэй нь асуугаал англиэл хаах сунгас мэддэг нь асуугаал те if you could change one thing about yourself би асуух хэрэгтэй байхгүй би ламын суглаад те тэрийн аялаг дуудлагын мэдээл үнэхээр тэр хаарууд төгссөн юм уу үнэхээр яадаг юмсэн чи юу гэдэг ямар боломжтой мундаг мундаг доктор хууль зүйн янз бүрийн тийм хүү байдлаар нь залуучууд бол яг энэ дээр итгэдэг олдох ч би яг наахан дээр чинь 100% санал итгэжүүлэх ёстой байгаад байна тий итгэжүүлэхгүй байж дараа нь үр дүн гарсны дараа ингээл яан зан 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 гэж тий зан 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 өгсөн байх яг үүнд би бүр яг сонгууль дээр нодон бүр яг ингэж бүр яг тулж ажиллаж үзэж байгаа байхгүй одоо сая энэ хаан ул дээр заяо тэгэхэд биш тий тэр хоёр удаа тойргийн уулзалтын дээр очиход ерөөсөө л тий тэгэ зарим нэг нь ингээд бүр ингээд нөгөө өвөө эмээгээ дагаад ирцэн нэг юм 20 гарч байгаа залуу. Энэ бол яг зүгээр харж байгаа л ингээд хаан уул дээр яваа юм уу гэж чинь. За би энэ дээр очино, энэ дээр очино, энэ дээр очино гэж
Яг чи бол очсон биз дээ. Очоод тэгэл тэр гурван хаа юу ярьж байгааг сонсоод хайртай шүү гэж. Тэр дээр гурван өндөө гэр тэгээс. Одоо энэ дээр нөгөө нэг ингэдэг хүмүүс ярьдаг ч гэдэг нь сонгогчд мангарч тэний хар мас цаас гэдэг нөгөө нэг. Тэгээ би бас нилээд уус төрчөөс нэг үг сонсчихсан тийм. Яг судалгаа хийдэг хүний хувьд одоо маш 8 жил ингэж хичлээ шүү дээ. Яг усын чиглэлээр судалгаа гэдэг. Тэгээ би энэ дээр нэг л имийг аягүй сайн мэдэж байгаа. Сүүлийн 8 жилийн дүгнэлт ахгүй юу? Одоо судалгаанаас нийлсэн. Сонгогч маш ухаантай юм билээ. За 12 оны сонгуулиас манайх 12 манай компани байгуулж гисэн. 12 оны сонгуулийн сонгууль болгон дээр нийгмийн захиалах гэж юм байдаг. Аа. Нийт нэг юм захиалаад байгаа байхгүй юу? Парламентаас тийм одоо сонгож байгаа юуны нэнаас. Тэгээ 12 нь болохоор босдог гэдэг мессеж ингээд дийлэх мессеж нэс واخхой. 50-аас дээш хувийнх нь хамгийн өндөр хувинд одоо үгүй тийм босдог хүн сонгоно гэдэг. Тэгээ одоо ингээд харах юм бол 12 онд бүрэлдсэн парламент төрчлийн хамгийн өндөр босдог хүмүүс юм хэд байсан байхгүй юу? 12 онд. За 12-аас 16 оны парламент гэсэн үг шүү дээ. 16 оны сонгуульд болохоор цоо шинээр томьёо орчихсон байхгүй юу? Босрол гурлуу буугаад одоо улсын хуулийн төгсгөн тавигдах шаардлага гадаар том мессеж шүү дээ. Дараа тэр нь болохоор сэтгэлтэй гэдэг мессеж орчихсон байхгүй юу? Тэгээд нөгөө ахмах Mm-hmm. 17 оны ихэнх сонгуульд төр болохоор сэтгэлтэй бөгөөд их орон чөдөг тимээс ч очирсан байхгүй. Босол өдр гэж юм уу яг нь шудраг байх майх гэдэг нүд нэгэд хоёртой ингээд очирч байгаа ч гэдэг нь гол нэг өнгийг тодорхойлж байгаа мессеж. Тэгээд 20 оны парламентын сонгуульд төр болохоор шинэ хүн сонгоё гэдэг мессеж очирсан байхгүй. Тэгээд 20 оны парламентын сонгуульд бид нар ажиллаад орон нутгийн сонгуульд ажиллаад миний уул нь өмнө төсөөлж байсан юм нь болохоор 20 оны улсын хуулийн сонгуул шинэ хүн гээд явцсан чинь орон нутгийн сонгуульч гэсэн шинэ хүмүүс сонгох байх гэсэн чинь шууд бодтой мэд гэдэг мессеж очирсан байхгүй. Тэгээ энэ нөгөө нэг мешүүдийн хооронд тасалт харах юм бол эхлээд босолтой хүмүүсээ аваад тэр хүмүүсийн ажил их шилт сэтгэл шаардаад их оронч байдал шаардаад болохгүй болгонгууд нь шинэ хүн сонгоод одоо тэднээсээ бодит үг өгүүлээд байгаа хэрэг. Гэхдээ тэгтээ яг боловсрал харахаар бас хэцүү. Яг үнийн дараа сигналын дараа гэхээр одоо тэгээ сэтгэлд амар хинсүүл мессежлээ нөгөө нөгөө. Гэхдээ одоо энэ байгаа хүмүүс нь ер нь бидний итгэлийг алдаад тэгээ бид нар бол яг улс төр гэдэг одоо жишээ нэг юм энэ үнэхээр мундаг хүн шүү дээ. Залуу хүмүүс бидний итгэлийг алдсан байхгүй тийм болохоор залуучууд нэгдүгээр дугаасаа сонгуулт юм дээр очихгүй хоёрдугаард нөгөө хууль өөрчлөгдөд нөгөө урд нь чинь урлагийнхын чинь яваас сар мар ингээл тээ одоо тийм байх 14 хоног урлаг мурлагийн юу ч байхгүй зүгээр хорон дээр нэг юм очиж уулзаал ингээд тэр өдөр завтай юм байгаа лээ завгүй юм байгаа лээ гэд нэг юм өөрөө сонгуулийн нэг юм хүмүүс төгөөх юм айгүй бас сонирн болсон дээр яг өнгөрсөн жилийн дээр нөгөө юуны сонгуульт дээр хамар нээс нэрч тэр чинь нөгөө нэг цонгон найрхан дээр бас би юм дээр ажилласан байхгүй тэгсэн чинь Яг ингээд залуучууд хөргий те хингийтийг амар гойж гэсэтэй л ингээд бүр ингээд бичиж мичээл төсөл бичээл урд нь тоогт орж үзье юм үзье гэж ингээд амар тий Тэгэл Ирэв биш Ингээд залуу хүмүүс 8 сэтгэл те залуучууд нэгтгэдэй байсан юм тэгэл яг ингээд нөгөө хурал мурдаа хийх гээл нөгөө уулзтаа хийх гээл гэж өмнөх өдөр нөгөө төвчсэн гişүн ахын юм болоо юм хийхгүй яаж яа гэсэн чинь намайг мөнгөтэйг харчин эдгэр тэг амир юм гэж залуучууд дөр ингэ чинь намайг амир мөнгөтэйг арчих юм бол эсрэг намынх нь нам ингээд эсрэгэрийн намайг ингээд ингэ чинь тийм болохоор даруухан гэж байгаа л ахын тэгэл үсч тэг тэр хүн гарсан даруухан гэж байгаа гарсан баг юу чи би үл тэрийг үл яг өөр тайлбар сонсчихсан зөө ян зэл тагт хүмүүс байна нэг бас ингээд усыг бол төвсөн байхгүй бас ингээд зөвлөгөө аа юм аа судалгаа хийх юм хэлгийгэл тэ аац цагт тэл үнийн санал маллаа өгч байсан чи биш ахын гэдэг та хэдэн сото судалгаа бодлогоо энэ сонголт үрдэн хэлэх үгс би мэдэхгүй шүү дээ та энэ судалгаагаа яаж ашиглах чинь ашиглаад яах нь бол тэднийс одоо энэ миний хийсэн юмас та яаж ашиглах чинь таны л асуудал шээ. Үш ер нь чамд ингээд энэ эднэр өгчсөн дараа би нэг наадах чинь нэг яг нэг хитүү үндэл ингээд эднэр өгч болох юм шүү. Тэгээ тийм үүтэй ч одоо юу ярих юм бэ тийм шүү дээ. Нөгөө анханасаа нөгөө нэг орохдоо тэгээ бас ингээд бас өнгөрсөн оны сонгуулийн сургамж заяа. Сонгогчдод оромжсон хүн хизээч сонголт ялтгүй юм биш би тиймээс амар баярласан. Яасан юм бэ? Сонгогчдод оромжсон. Тэгвэл ойр тойронд бас жишээ байна л да. За жишээ. Яаж дормжил? Одоо юу хөтөлөө ингээл бас ингээл нөгөө нэг юм PR маягийн нуусан боосны хийж байгаа шв. Иймэрхүү юм ягаал юм аа ингээл одоо юу гэдэг нь door to door кампани ингээч юм явуулахштай ингээч аа юм аа гэл тий. Тэнгүүт аа наач ч өстө худлаа. Наач нь өстө жинк хармаас одоо ингээр орлол тий. Наач ч нь үл өстө жинкэн нөгөө малынх нь хэлээр харьц өстө. Мөнгө тарах өстө. Таван цаас хөл хийж сонголт ялахгүй малгүй хэлж байгаа хөөхгүй. Надаас тийм ч нөгөө юу хөтөлөө тийм ахгүй юм биш. Тэг би бодож байгаа хөөхгүй. Яг хилчээгээд өгдөд хүн чинь бас ингэдэг яг цагаат ус юм дээр зарим үед бас ингэж чаддгүй юм билэ шүү дээ. Юу би уулын хилчдэг хөхгүй. Яг тэг яг тухайн момент л үс чадаагүй. Тэр нөө нэг үгүй чи тэгээд яг хүн ингэдэг одоо юу гэдэлээ санал авах чинь хүмүүсээ өөрөө ингэж боддог хүн юм бол чинь яг сонгох гэдэг бүр ингэдэг амдэр гарч ирсэн хөхгүй бүр. Тэгээсэн цааш нөгөө нөхөртэй хамт ажиллахгүй гэдэг мэдчихсэн учраас заас нь 2 хоног яшиг гэж бодсон. Тэр нөө сонголын үүртэ хараад тийм би айгүй хол хүмүүстэй уулзчаа шүү дээ. Намаа мэн шумаар ингэж судалгаа модлаа хэлгээд. Тэгээд Хүмүүс яг энэ ер нь одоо гэдэг нэг зүйлгээ авч очих учраас бүх юм аа л ярьж штэ нөө мөнгө тараамаар ажилт гэмөө те сүлжөө өгсөрмаар ингээд ер нь бол тийм гой сайхан юм ярьж байгаа хүмүүст бол би мангар төхөө болж гисэн те
Азаар тэр хүмүүс нь гараагууд нь би амар баярлагдав. Тэгээ миний зүр авсан сургамж сонгогчд тэнэг гэж боддог ч юм уу тийм хүмүүс нь гардгүй юм билээ. Гэхдээ ер нь сайн нуу сонголт монголч ах вэ энэ хөл хорионы шийдэр мэдэр бүр арай юу тийм. Хошиг тийм. Йоо хэд оны өмнө би зүгээр хөл хорионы гоор за. Нөгөө юуны машинаар. Гэхдээ ер нь сонгуул өгнө гэдэг бол гэхдээ бас эргүүний бас үүр шүү. Судалж байгаа төгсөл хэвээр монголоо бодоод. Чи гадна байдлаар дээ. Би арахгүй шүү. Би ч мараг өөрөө сонгуул өгч чадаагүйш нөгөө олон жил 50-д ийцсэн болохоор. Тэгээ түрүү жил чинь болохоор би нөгөө ах дээрээ таарсан болохоор. Тий, тий. Тэгээ ер нь сонгуул ховор өгчээсэн. Нэг удаа энэ хаан уул дээр өгчээсэн. Тэр үедээ болохоор яг жоохон бисэн болохоор ээж аа энэ сайн хүн энд өгчих гээд нэг хүн дөвлж синд өгчээсэн санахгүй. Одоо бас ээж аавын хилж байгаа ингээд зүвдөх, хизүү буруудах хизүү те. Нэг талаараа ус тэр үнэл бодол нь бүрдэж эхлэх байгаа хүмүүсийг. Тий шүү дээ. Одоо 18 настай хүмүүсийн хичнээн нь одоо ингээд би энэ хингэл ээж аавынхаа аль нэг юм нөгөө нам амар байдаг баг. Тэгээ сүлжэнд орчих жоох байхгүй. Тэгээ яг залдуулаад сүлжэнд орчих байсан юм шиг. Нөгөө нэг эдний хүүхэд нь тэттэй гээл тэнгуут аав ээжтэй нь ярьцсан. Тэнгуутээ шууд 3 амбул дээр нь бүртгээл. Тэгээ ингээд нөгөө аав ээж нь за гарах чинь ингээд дуусан чинь ингээд яг ингээд бүр ингээд мангар хутгаар дуулжсэн нь дараа нь ботгор дэмий ээжтэй. Нөгөө. Гүй. Сонголт амсахгүй нэг чинь гоё л тоо. Тэр бол гоё юм шүү, тийм. Дуусан гараагүй тохиолдол байгаад гэдэг би нэг амс. Би бол өнгөрсөн онд хийсэн сонголтонд оолцдог. Үнэхээр амсчих. Нэргэс. Гэхдээ гэхдээ яг бидний ингээд энэ сонгуулийн үр дүн баян зэрэг төрхс. Бидний сонгуулийн үр дүн биднийг одоо яаж аав бэ? Би хэд оны өмнө найзантай хаалт идчихээд орой гарах гад, хайх гад. Тэгээ хөл оройны одоо ч нөгөө нэг эрт хөлөө хаачихаа шүү дээ. Тэгэл за одоо яаж харах вэ? Харах үү гэж маа нэг найз. Альфарттай хүмүүс ингээд явчаа шүү дээ. Таксинд явчаа шүү. Тэгээд тэгэхээр за окей. Тэгэл тэр нь дуудлаа. Буцаар явсан чи гэлмэд 1000 шүгэл тэгж. Тэгээд тэнгууд за за гертэл хэрчээ. Тэ. Тэ за гертэ харж бол хамаа алга гэж дууцсан юм. Тэгээд зайсан гас ингээд баян гол руу явж байгаа хгүй. Хамгийн амжилттай нэгдүгээр за би өөрөө хөлөөч хүрсэн дэр төлбөрийг би ингээд төлөд гертэ очсон. За окей. Тэр машин өөрөө Тэ. Тэр машин өөрөө улсын өөрөөр хэлвэл тийм дугаартай, тийм бичигтэй бүр. Тэгэд хүмүүсийг ингээд зөөдөг. Стонис би юуны удалч авчихсан. Өмнөх хөвлөөрөөр. Аа, ямар амар би бай. Тий. Юу авчихсан? Аа? Үнэ. Танад чамруулаа өгнөөд чинь бутаад байгаа. Наад өгнөөлтөө эзэн болоорой ёо. Асуусан биш. Түүнийг тавьчих үзье. Юу дээ? Ахаа авчих өмнө чинь ч юм уу юу ч мэдэхгүй шүү дээ. Би бас яг энэ лавраг нь яриад байгаа машинаар өдрийн цагаар шүдний имлэг рүү шүдний аппарат. Тэгэхэд тэр альфарди уур тараа ингээд машин хөдлөх хонд байсан. Тэгэхэд цагдаа ингээд бүгдийг ингээд шалгаснаа. Тэнт ингээд яаралтай имлэг явах гэж байгаа юм аксчгүй та болохгүй те. Машиндаа ингээд зам төлөдөд ингээд хол тэгээ тэр имлэг явах гэж байгаа нэг бойлуулчаад а нөгөө машин бол хараас гаднаас хараас ингээд нөгөө усын мусын балангууч ногоон гэрлэр явж байгаа шв. Тэгэхэд дотор нь зөв хүмүүс зөгөөл. Тэгэд хүмүүст ингээд ямар амир үнчээр ингээд амдэрлаа алдаад 14 оногтээ бүр ингээд хилгэр идчих хахад тэнд зүгээр ингээд зүгүүд ингээд бэжт болт юм уу. Одоо би юнас зайсан гас баян гол руу хад 40 мянган төгрөг өгч байгаа хгүй юу. Тэгэд өдөр ингээд хэдэн үн зоохот 10 үн зөөхөд тэрх машин хэдэн төгрөг болох вэ? Тэр ч удаач бол өөрийн мэдлэгээр л тэгж явахгүй. Баян гол гэж энэ 200 ярээд байгаа шүү дээ. Тэгэд 10 км юм уу? Би яг нэг юу яасан бохоо их чингээс ингээд явж байгаа нэг юм амартаад яг айгүй ойрхон буцаад ирсэн л дээ. Тэгтэл ингээд 10 км болсон юм шиг. Тэгээ нэг чинь давхар бас километрэж нэмсэн биз дээ. Тийм бах. Тийм. Хартаа сонсон уу? Үгүй. Мен тийм юм явж байгаа сонссон уу? Үгүй. Мен чинь дэл дугуй могоогоо унаад хаяад ойрхон морх машинаар л хөтлөв. Чи бол сууц юм биш дээ. Би өдөр сууц. Би 32 мянга төгрөг. Яа яа. Тэгээ юм хорих тусам ингээл дээ. Хойд би зэр жолооч тэлсэн хэд гэсэн чинь 32 гэж хэлсэн надад. Тэгээ би ингээд өдөр нь харж байгаа. Дансаа гэдэг та нар гэхдээ ямар амар арай юм бэ? Синт ингээд жоохон бантаадсан надаас ингээд жоохон царимарга ингээд бид нэ шууд 32 мянга өгчөөд муухай юм да гэх тэгээ босчих. Үгүй тэгээд энэ үеэр чи юби каб явахгүй юм уу? Явахгүй. Одоо тэр ганц яваад байгаа нь тэр альфард юм уу те? Би хэд хэд юм яваад. Заавал чи нэг альфард яваад байгаа юм шиг байж байна. Мэдхгүй ээ. Нэг бишээ хана тэр чи хооронд холбоотой ингээд ярьж мэрэл таксинд явж байгаа юм шиг те. Мин ч өгчтэр тгсэн хитэн дэрэг болсон. Нэгэн согтуу, бэ согтуу байна аа мэнэ гэж хэлчих. Тэгэд хитэн машин тэгж унсан машин тэгж өнөөдөр цаваарч байгаа юм би бүр мэдэхгүй. Бидний зүгээр клуб хаусаар ярьчихсан юм байна. Гүй яг машин авсан. Бензин ийдсэн.
цалинжуулсан өөрийгөө. Тэгсэн мэ. Биднийг хорсноо өөртөө ингэж байгаа хөөх. Ее, чиний sex just the point. Биднийг клип санаанд оруулах. Чи тэр аппартинг мэдхгүй. Надад хинчтэй ямар ээ. Тэр бүр амар агастай зүгээр л би за харах гэсэн юм а за такси яаж болох вэ гэж тэн зүгээр маань аа альфарттай явдаг штэ. Явдаг штэ гэтэл нь явцсан байгаа хөөхгүй юу. Бүгд өө энэ өө тэгэн штэ төнгөт идэр чи уус төрийн захиалгатай хүн лаах гэж чинь гэж боддог шүү дээ. За зөв юм байхгүй. Тийм болов уу шүү. Тэгээд юм болохгүй те бид нар залуучууд юм ярьж чадахгүй л байж тээ юм. За яриа. Тэгээд тэр тэгснээс бас дахиад амар сонин кейс. Маа дээдлээд ингээл юм дандаа бичгэдэг байхгүй амар сонинд юу юм. Үүрээр шүн дандаа ихвчлэн үүрээр юм уу шүнөөр шүү гэдэг бичгнээд лээ. За яг хугацаа агсан тавьд юм уу гэхэлэр агсан тавьж байгаа нэг юм сонин тавилга мавилга авч идэт байгаа юм уу те ингээл Тэг би ингээд 6 сар тэссэн бохгүй юу? Тэж тэгж жаад нэг өдөр бүр шин өмчсөж бүр наа бүр игтл дуурж байгаа байхгүй юу? Аа. Тэгээ тэгээ би бүр ингээд чи яг төвд хамаар ямар ятгар гатай юм бэ? Яа чи? Мэс мац. Яа чи ба? Яа таагүй. Тэгээс сүм. Яа! Төөе. Одоогийн шууд нэвтрүүлэг дээр нэгийгэ шивнэ. Тэр яагаад болчихоё? Аа шууд. Чи сасмаар. Чигэд л хийчихэж. За тийм. Би сонсоё өөрөө. За чигсэгтэй хэлээд явчаа. За зүгээр хасах юм байна ийлээ. Аа за. Моо хүмүүс. Чи таарах дооштой юм байна. Тэгсэн ба тэгээд цагаад болчихгүй бай. За байж хараа за тавьчих. Одоо ингээд картлаад яг гоё юм шиг юм. За. Энэ амар зааяв бүр амар чимээтэйдэл. Маа няад бүр маадэрч хонготаа цаа өнөдр лаврын бидлээ зүгээр аас гэж боддог байхгүй юу? Тэгээ би шүн бүр ингээд шүн унтчаа 3 цагт яг ингээд сэрдэл бүр ингээд дуурахгүй юу? Тэгээ цагаад болчихсон. Тэгсэн цагаан би 3 цагт дуудахад цагдаа 20 минут дээр ирсэн байхгүй юу? Тэгснээ ирснээ ингээд айл руу ирчлээ код модоо хам чи дуудлага өгсөн юм гэсэн тэгсэн гэсэн. Ашна чинь гоод хийдэм мэдэн тэг хэлсэн чинь энэ дээдлээ ялчих юм уу те юм л аим уутай цагтаа. Тэгэл би өөр унтаад гэсэн за цагаар гайг болчихвол өг. Тэгсэн чинь 20-30 минутын дараа дахиад цагаан залгасна. Энэ дээдлээ ялчих а надад мессеж ирсэн. Энэ дээдлийн танаа одоо туудлах чинь ингээд гимт иргэн шинжгүй байгаа учраас бид нар ингээд явлаа мавлаа гэж мессеж өгдөн би уучлаа унтчихгүй. Тэгсэн чинь дөрв болчих залгасна. Энэ дээдлээ ялчих юу нэг хаалгаа тавихгүй байна те. Тэгэхээр энэ дээдлээ ял ингээд гаднаас нарахаар цохон бас харахгүй байна. Тэгэхээр энэ дээдлээ хүн байхгүй байна. Та хуурамч дуудлага өгсөн бэ? Одоо тань дээр аргамж аа. Гэж аахгүй юу? Тэгээ би уг нь болоод тэр дээдлээ цагдаа ирэхэд бүр тогсож аахгүй дээдлээл бүр ингээ алхаад хөхөхөөр бүр ингээ барагт ингээ яваад юм би мэдээд байгаа. Хоёрдугаар тэр үнэхээр хаалгаан онгойлгож үзээд дотор нь хүн байхгүй байх гэдэг нь нотлоогүй байгаа цагт наддаар аргамж аа гэж байгаа юм амар сонирхол байхгүй юу? Тэгэд бид энэ дуудлагыг чинь аваад 3 минут дотор ирсэн чинь энэ айлхан хаалга тавихгүй нэг дан. Яг үүнд бол 20 минут болсон юм. Тэгэд ингээс таамаа дуудлага өгсөн хүн бол өөрөө тэрийг нотлоод чи хийдэг ч юм уу яадаг ч текстэй мэл та тэгжиж би дуудлага өгсөн үнэн болно. Хэрвээ тэр хайр хаалга тавихгүй гэж болно тэр айл ирэх байхгүй. Тийм тохиолдолд миний буруу болчих. Тэг хадар аргамж аа гэх. Тэг биш өөрөө 6 цаг хүртэл нөгөө тэр юуных нь хүмүүстэй бүр хэрэлдээ юу гэсэн үг вэ? Тэр та нар ийм аргамж авах юм бол хин кем тэргийн дуудлага өгөх юм цааш тавихгүй шүү дээ. Дээдлээ л угаас хаалга тавьдаг би буруу юм болчихдаг гэл. Нөгөө нэг гэр бүлийн хүчрэл амар гарлаа тэргийл мэдээ гараад байгаа шүү дээ. Манай орсон сүсэн бас яг хажилтлаа. Тэг одоо юу гэдэг юм юу зааш шүү. Одоо орсон ингээл асуудал үүсээд тий би бол нэг айгу тийм дуртай дуудлага өгдөг байхгүй одоо энэ чинь мэдхгүй нэг нь алчих юм билүү тийм үү тийм тий тэнгүүт за манай юуны тэр аюун бол цагаан бол намайг бол айгу сайн мэднэ нэг гомдол гаргадаг залууг бүр ингээл зөөлчихсэн зөө уртлын байранд ч асуудал үүсгэдэггүй гэхдээ чинь одоо юу гэдэг юм балкон дээр хоёр хүн зодолж байсан нэг нь балкон хаа гад маад гараад соо дөрөв давхар махчих болохгүй шүү дээ чинь хүн харсан бол дуудлага өгсөн шүү дээ тэгээ бүр ингээл яснаа надаас ингээл жоохон залхадаг болсон сай сүултээ амар анзаардаг байхгүй. Тэ нэг би ч нуул нөгөө ивнийхэн үрийг бэлгэлж гээд байгаа шүү дээ. Тэ чинь үнхийн хүн алж байгаа юм шүү дээ. Одоо ойлж харлаа л тэ. Аллаа тамиа туслаараа муслаараа гэж орцоо нэг юм болчих ингээд дуудлага өгөн тэгэд бодвол ингээд надаас эхэлж нөгөө хаалт өгчөө чи дуудлага өгсөн мөхс асууж байна. Манай орчноос өөр хүн одоо төрөл дуудлага өгсөн байхгүй л аа гэм шиг. Тэгэл тэнгуүтээ сүулт болохот хэлээ. Нэг хамын сүлийн асуудал дээр бас асуудал үсэл дуудлага өгөөд тэгсэн чинь нөгөө яг өмнө ирчихсэн цагдаа тарсан аахгүй. Тэгэ тэр чи тэгэл дандаа л дэл сул юм дээр дуудсан шүү дээ. Харин тэнгүүдээ тэр цагаан ингэж байгаа байхгүй эренгүүдээ наа машиндаа суулгахснаа тэр хоёр дэх цагаад байж байгаа.
чи энэ утасны дугаараас урд нь хоёр удаа дуудлага өгсөн л дээштэй гэж аахгүй. Тэр нь бүр нэг нь 3 жилийн өмнө, нэг нь 5 жилийн өмнө дээд тухайд шидэгдэл ингээд явцсан хэрэг угаасаа тэр нь тухайд бодтой юм байсан. Тэгсэн чинь үгүй тэр миний урд нь хоёр удаа өгсөн байх ямар амаатай. Энэ угаасаа мэдрэх нутаг хүн дандаа дуудлага гэж бодсон бохгүй наа. Хэдэн жилийн өмнө химиг гаргаж ирсэн нэ. Би тэнд бүр харуул хий заяа. Чи ингээд дуудтгийн биелээ цагтаа. Тийм тэнийг цагтаатаа бэж чаддаг. Яаж юм гэр бүлийн хүч хилэл инэ тэрээ багсна гэж бодоод байгаа мэтгэв. Бид өөрөө миний буруу одоо тэгээд дуус. Яг хоёо янз янзын цагтаа нар байгаа хэрэг. Бүгдээрээ ч тийм биш байх аа. Зарим нь гайгүй усуд байж л байгаа. Яа нуулын мод уртаа байгаа юм тийм. Тийм уртаа байгаа. Тэгээ юу нуулын өөх авахын юу баар санаал явчих. Хай хай хайх юм дээр нь хаяал. Тэгээ юу нуул зөв миний харж байгаа бол нэг ихэд одоо үүтэй нэг юм инээс юм доошлохгүй байх гэдэг нэг юм байдаг шүү дээ. Нэг юм төвшин ингээд доошлол байгаа байхгүй. Тэгээ чи нөгөө нэг яг үлэт одоо 10 өмнө аягүй болоод бочсон. За энэ л хэвээр ингээд хамгийн доод төвшин багт. Арай ч энэс буутахгүй багш мангар доовч тест. Тэр боссоос ингээд доошлол яваад байгаа тест. Энийг одоо нэг зосохгүй бол тэн одоо ямсан ярал бэдэггүй юм шиг өнөд юм бидний төрөөд. Тэгээ чи нөгөө нэг бид шуул нэг төрдөө итэх хэвээр цагдаа итэх хэвээр тээ эмнэлгийн эмнэлгийнхаа байгууллагад итэх хэвээр. Одоо бол энэ коронавирусын үеэр бол ялангуяа юу ч итэхгүй над бол амар хэцүү тээ. Нөгөө нэг яг гарч байгаа мэдээ нэг үнэн юм уу худлаа юм уу тээ. За үнэн гэж бодмоор штэ тээ. Үнэн байх хэвээр гэт тэнгуут л нөгөө нэг юуний тэгээ тэр ажилтнаа тэдэн мянган хүний юу гэнэ хуурамчаар гаргачихжээ гэж ахшиг тээ. Гэл нөгөө нэг ерөнхий хамгийн сүүлийн тэмдэг мэдээ гарсан штэ. Нөгөө юуний эмчлэрчлээ солигч нар нийлж хаад. Тий. Хуурамч PCR-ийн шинжилгээний хариу гаргасан. Тэгээ батлагдсан уу? Одоо яамнаас нь би мэдгэтлээ гэж харсан штэ. Хүмүүс ажил хариуцлага тооцлоо мослоо. Тэр 10 20 мянган чараа худлаа илгүү дээ тий. Би үл тэр нь бас жоохон итгэхгүй л батах. Өнөөдөр ойлын яас баг ирж байна. Мазардаг хүн стрессэнгүүт. Мазардаг хүн стрессэнгүүт нэг маазан бойлоод ингээд бүр стресстэй дэлгэрэх гэж байна. Стрессэж байна уу? Уур үрээд байна. Тэр уур үрээд юу? Тэр байга орчин орчин энэ сэдвүүд энэ ярьж байгаа сэдвүүд гэж ингээд. Харин би нэг ойл. Ойлгосон чинь. Гэхдээ тийм нам чи ингээд тийм нэг ууртаасан тайлбар. Тэмүр шүү дээ. Ахгүй тийм болондоо. Тэр хүмүүс угаасаа айн стресстэй байлээ. Та хоёр ч одоо өөр өөр байгуулагтай байгаа шүү дээ. Төө чи үйлхээгүй. Уусууд ч гэсэн. Байгуулга байгуулга. Тэ? Байгуулга чи юу? Аа. Ягаад салаад өөр өөр байгуулагт орсон юм? Яг тэ салбарсаа. Мөнгө олох гэсэн чи олоогүй. Тэгээд таардгүй юм чи комеди лабынхантай би. Өннөл хэлтий. Би анаатай бол би яг зүгээр тэнд байгаа зарим нэг нөхдөдтэй. За хинтэн. Хүмүүс надад амар хэцүү. Би өста хану хэзээ нэг өдөр ол харах юм бол бүр нүрэн дундгаар лугсан та гэж бодчихсан 15 цаг болсон. Наа ч өөр наа байхгүй. Байхгүй гэсэн зөндөө. Давхар ярьцгаая. Аа гэхдээ ер нь бол А ер нь хэцүү санагдав. Үгүй тэр хүмүүс надад дурггүй би ч тэр хүмүүс дургуулхгүй. Аа та хоёроо тийм шүү. Тэр айгүй. Энэ л миний өөр байх бол. Би ч ойлгоод дурггүй шүү. А тийм үү? Тий, юу вэ? Энэ тийм дуртай байдгийг тийм ээ. Чи дургүй юу? Цаагаар бол дургүй шүү. Яг л байхгүй шүү. Яасан гинэ? Тин яасан гинэ? Хана яасан? Аа, 18 онд тачнаа гэстэй. 18 онд үчи яг 18 онд. 18 онд ахгүй. Би 8 сард төрсөн 18 оны. Тэгэхэд би 7 сартаа байсан гэдэг чинь тэр чинь одоо хитэнс. 100 бохгүй. Аа, би яг одоо санаж байна. Би юу санахгүй юм? Би санаж байна. Тэгээ тэр үйл явц болоод Тэгээ би нэг тухтай тухайн үед би яваад заас те энэ хүн угаасаа л тэнэг юм бэ гэж бодсон хоцгой яш шиг ч дуусаа те цаа ирүүлэх хүн бол тэгээ гараа авчих таа ч нөгөө нэг эффект чэнжиг нэг амар яаггүй юу гэдэг нэг фэйсбүүк те оо энэ тэнэг хүн гингүүд миний юм бодсон хоцгой энэ одоо дандаа эмгтэн хүний дандаа ингэж дормжижл намаа ингэж юм жирэмсгний чинь гэжсэн энэ нэг опник чинь гэдэг юм уу юу юм хий ингэж одонгоота тэг тэгэл тэгэж ярил тэр хануч нэмчихсэн цай намаа гэдэг чинь зүр пост амар уурандаг пост чичээ Айт мэлтэй гэж 2 цагийн дараа уцаа гэж. Нөгөө нэг бүр ингэ сэвдээд явцсан байт. Хөдөн 100 шир байр хэдэн мянган айт мэлтэй байсан юм. Би байсан. Тэр 100 байхгүй юу? Зулаахан. Тэгэхэд яг дөнгөж нөгөө дифьюг чендж ингэж яваад яг пикээс ориолоос бууж ах үед лавра ороод ирсэн. Тэгээд бас нэг бичээд ингэж. Би одоо ер нь бол цөөхлөөр балмуулаа сурж ийн. Тэр open talk гэж яхаа Сергей яа. Тгий уусан жиг баг хоо санжаш гівшэл гэдэг шиг. Чи юм ярилд юу ч хэлсэн шүү дээ. Чи яаж яг юм байна? Одоо болж штеп. Хэцүү үрдэг. Одоо юу юм бэ? Хүмүүс амар стресстэй. Тэг контентын дор тэр комментууд нь бүр ингэж хэлж байна. Сул хэрглэж байна гэлтэй нэг юм бүр амар нэг юм юм үзнэ.
зочноо яриулаач гэв. Хүн уурчаад яриулахын тулд ингээл бид нар ярьж байгаа шүү дээ. Ингээл зочноо яриулах бид нар бүлийг үл тэгвэл сочхох юм ааш юм. Дэлхий даяар тийм болчихсон. Тэгээ хамаагүй мэрчлэхгүй те. Дэлхий даяар амар имзэг. Дэлхий даяар яг имзэг. Өмч нь нөө сошиал медиа байдгүй байх чинь уучлалт дээр хөтлөгчөөс ахгүй юу? Тэг ямсан нэрээ тийм ч юм. Телевизлүү залгаж гомд хэлдэг хүмүүс л амар хөтгсөн. Тэг чинь манай тухайн үед бас нэг амьдаа нэг жоохон кул имич гэл те. Ингээл одоо юу гэх юм жоохон бийж л тээ. Бие чөлөөтэй авч явах гэж хичээдэг шүү дээ. Одоо юу гэх юм. Тэнгүүл нөгөөх нь ингээл амар ингээл энэ дэр телевизэн хөдөлгөөн мөдөлт хүмүүс хүмүүс зайлсан байсан хүмүүс харсан байсан. Хөдөлгөөн дүүл яг үнэ. Та нар одоо тэр брэнд үү гэдэг үү? Окей, яа тийгтэй те. Би одоо байлаа. Энд жоохон ингээд. Тэг хүмүүс жараад байж. Хүмүүс юу нэг амар сонин шүү дээ. Одоо би нэг 2 жилийн өмнө ч юм уу нэг аим шин киноны саундтрек хийхгүй юу. Тэгээ тэрэн дээрээ би ингээд ерөөхдөө ингээл нөгөө бас чөтгөртэй кино ахх гэдэг тийм чөтгөр мөтгөр дуулж байгаа. Тэгээд өөрөө ч гэсэн нэг тийм дүр мөр гаргана шүү дээ. Гэхдээ тэнгууд тэгээд би ингээд нэг юм нэг манай ээж аавын зүгээр нөгөө тамиг татахтай балкон дээр гардаг юм ноорхо дээлнэдэг ахх. Тэрийг нь өмсцөө. Тэгээд тэрийг ингээд сул хайцсан. Зүгээр ингээд товчилж хаяа. Тэгээд нөгөө бүс мэс зүгээгүү. Тэгээд ингээд тиймийг жоохон юм ядарцсан үний дүрээр өгөлж байгаа ахгүй юу? Стайл. Тэгсэн чинь Монгол юм байж ийж бүсээ зүгээгүй байна гэдэг тэнэгтэй тэлж байгаа. Тэр чинь аимшигд дулчихсан. Тийм аимшиг байна гэдэг юм дүр баг чинь. Тэгээ хайш ингээ бүс мүс. Аваа маваа дээр гацсан. Тэр чинь бүс мүс. Нойр дээр унаш. Ий рас гэж. Бүс чинь манай гол гэж тэгвэл. Энийг онголоо тэгвэл. Энэ. Тэр 50 саяын юм ихтэй эргэтэн авсан юм гэдэг байсан юм уу? Эргэтэн авсан, эргэтэн авсан. Эргэтэн авсан. Тэгээ манайхас юу нэгтэн хүн сая өгөх юм авчаа. Тэгээ нөгөө авсан. Тэ нөгөө найз охин найз хүсгүүчүүдтэй. Найз охиндоо алтан вибратор авч өгч байгаа юм уу? Тий. Өөрөө хийчих бол төмөө төр юм ба. Юу өөрөө алтаар бүрийн дуу. Гэхдээ өөрөө юм аа ингээ хатчих болдгоо бүр алтан юм тавьчих. Аа яриад ээ. Алтан наачгүй. Юу гэсэн үг яа? Яг нэг дүүлэг яг гоё байна шүү дээ. Бид нар бас цай би цэргийн баяраар ингээ эртний найзтай билег авчихсан юм. Бид нар групп найзддаг байхгүй юу? Яасан бай. Эрчүүдтэй юу авчих вэ гэдгсэн чинь 10 одоо хана амраа мамраа байгаа шүү дээ. Тэгээ юу авчихгүй мөхгүй гэлтгсэн чинь за одоо нэг балан юм шиг ингээл юм батан болгож идэх мөнгө зүрийн байгаад тэгээ нэг би тэгж ярихгүй мөнгө сууж байгаа сайхан нэг уулах чи гэснэ зарч ярих гэсэн чинь тэр үед тийм хандаа сууж идэх хөрх юм чи тэгээ бид нар нэг юм юу авчихсан 6 удаа ингэж нөгөө юу ялгдаг оо нэг балан юм бэрцэн яваад мэд надаа нөгөө угаачаад бид итэр өгсөн би яасан те нэг юм Яга өгтөө нэг юм юм байлаа. Наг яга өгтөө нөгөө юу яадаг юм бэ? Их ороо амраадаг гэд. Бишээ. Тэр би тэрийг нүсэн амраадаг тэрийг бүгдэн тараас авахгүй бид чам. Их ороо амраагч гэд. Нөгөө өөрөө яг шаардлага бол тэр нь ингээд өөрөө ингээд ажилдаг. Би тэр нь 6 удаа ингээд одоо юу ялгадаг. Тэгээд дуусчдаг. Тэр. Тэ бид тэрийг авч бүгэрчүүд л амж гэсэн баг. Ань дэ юм уу гэдэл тийм юм. Тийм л өтрээ гэдэг өөрөө ажилтдаг л байгаа байхгүй юу. Ихе өрөө амраад гэдэг чинь. Тэгээд багч юу? Ихе өрөө амраад яах вэ? Гар амраад. Гар амлаа гэж хэлчих чадахгүй юу? Тэгсээ. Тэгээд наад чи хэрнэлчээд угаачаад амин өгшөө. Ийс багхгүй. Тэр би яг энэ чамаа ихээс юм ин ярьжсэн. Багшаа. Стоник шаарма. Амраа. Тийм тэр чам бид нар юу яаж та бүнт бэлгэж авах. Тан одоо миний найз тийм балаа юм уу? Тэр над руу өгч мөхгүй. Бид нар заа угаагаад өгсөн л гэдэг. Сэлүүд та тийм ч юмр айх авч үзсэн юм шиг гэж хэлсэн юм бидэг гэж хэлсэн. Бид тэр бүнт тийм өгсөн. Тэгсэн бол тийм байс. Онса гараа ашиглахгүй өртөө гэж байхгүй юм чинь 6 удаа ч гэсэн гар нь амрах гэж одоо бид нар тэгээд зөв шүү дээ тийм шүү. Гар амрах гэдэг нь ойлгохгүй юм гэхдээ. Хэн ч юм одоо мастурбац хийлээд байсан. Аа. Тэгээд чи энэ чахт нэрхи өрөө мөрөө нэг массаж засаж. Нэрхи өрөө гараа. Манай уу чи тэрэн дээр профессионал төрлийн болохоор эрхүү өрөө хаврын гэр амрын гэр ер нь ойлгохгүй шүү дээ. Гараа наач мэрчээд юм байна. Заавраг эрүүлэхгүй байгаад карта мэдчихэж байгаа. Гэхдээ зүгээр амрын гэдгийг ойлгохгүй байна. Би гэхдээ яг адилхан эрхүү өрөөгийн амраад юм гэхэрн Би бас ойлгоогүй шүү дээ. Эрх хүн чинь нөгөө нэг эмгтэн хүмүүсийн хэлдэг үг шүү дээ. Эрх хүнд итгэхээр эрх хүнд итгэх гэдэг. За. Аа аа гэдэг. Гэдэг чинь. Заас нууц ямар хэрэг. Энэ гоё билэм билгэсэн мэт шүү нэрээ. Гоё агаас. Эрх хүнд. Мангаас авахгүй байсан гэж. Яа байсан бэ? Маа даага даа.
Тэгээ манад яг нүг яг гой. 6 удаа яг би тэр. Чи хараад чамтай уулзтай. Өөртөө бас зөргөтэй оруулах гэж байгаа шүү. Асуудал үүсэж. Хойло нөгөө ярьжсэн шүү дээ. Энэ нэг үрээс нэг сэдв болгоод хийх зүгээр юм байна гэдэг те. Гэтэ энэ бол зүр манч нь бол гэдэг нэг буруу гэж бодохгүй. Ер нь байхстай байна гэж бодож байгаа юм. Тэнгүүд нь шүү дээ. Чиний биш дээ яг хамгийн дуртай оруулж ирдэг төхөөрөмжүүдээс хамгийн дуртай нь юу вэ? Одоо бол зүр эмтэншүүдийн зориулсан бүтээгдэхүүнээс юуны ооро сороё гэдэг хоёр төхөөрөмж байгаа. Ооро нь болохоор эртний үеийн хөлийг дөрөж хөдөлдөг. Эртний үеийн тий одоо хилүүмжийн үсэн төхөөрөмж аахгүй. Одоо хилий яаж хөдөлдөг лээ тий. Нөгөө одоо ядрахгүй тий. Тэгээд бас давхарч чирнэ. Тий зүйн хоолыг ирүү мөрөөч бас гацдаг штэ тий. Одоо тий шүрмэс татахгүй тий. Ингээд тойроо төлөгдөв. Нуу гэсэн бий. Хоторто шүү байж байгаа. Шүрм татахгүй гэж юу вэ? Тэр хүний нөгөө нэг Хэлийн үлгийн дуурайд тоглоод нөгөө манай эрэгтэй хүмүүс зовдөг байж тээ. Энэ нь шүрмэс татсан. Тэгвэл амын тойроо тэгээ түлэгдэн. Яах вэ? Цэмрүүтэн гэж. Тэгс би яах вэ? Түл. За чи юу битнэ? Жохон байж. Найзаа нуутаа болоо да. Яах вэ? Тэгээд. Тэгээ нөгөөт нь болохоо нөгөө нэг юуны одоо хосуулттай байна. Манай дээр бол рэп гэж нэрлэдэг байгаа. Нүгтрэгээр ортог. Давхар нөгөө нэг хилүүгээр зэрэг массаж хийдэг төхөөрөмж. Тэгээд тэр нөгөө сороё болохоор нөгөө нэг юуны эмчтэй нөгөө нэг унаг одоо юу гэдэг энэ айгүй олон жил нөгөө болцсон нөгөө нэг цацал мөрчлөө саяхнаас нөгөө шинжилгээ ухааны юу орж ирсэн. Тэгээд нөгөө умаа одоо юу гэдэг ингээд яг нэг сонографийн зурмураг аваад тэгээд нөгөө дурт хайвалтай агшин багшин айгүй одоо олон төрлийн байдлаар хэмжингүүтээ яг зориулж хийсэн тийм тоглоом байгаад байгаа хгүй. Тэгээд бас нөгөө нэг CS саурсэд шүү. Нөгөө нэг consumer electronics саурсэд шүү. Тэгэхээр хамгийн том нөгөө Las Vegas болтой. Сүүлийн 3 жил дараач нөгөө шилдэг бүтээгдэхүүнээ дандаа секс тоглоомд шалгарч байгаа хгүй. Тэгээ хамгийн анх шалгарсан тоглоомд нь бүр нөгөө секс тоглоомд өгчлөөгөө тэрийг нь шанглан буцаагаад босааж өгөө тэ нөгөө. Одоо бол энэ яг үндэ нөгөө нэг юм хүмүүс аягүй хааж ирээд гэдэгчтэй. Манайх бид нар бол юу нэг хаах цас сэдвэж бодохгүй байна. Одоо юу тийм Монгол дага төлөвлөлч нэг их булангийн нэг буланттэй тэг хүн ингээд орхоч нэг юм саа зомоор. Яг үнэхэд нөгөө секс гэдэг чинь миний бодлоор энэ амар нээлттэй сэдв байхгүй. Хүн нөгөө нэг усууддаг, хоол идэхтэй адилхан хүн болгонд байдаг хэрэгцээ. А бид нар бол нөгөө хүнд мэдээж найз хүн найз залуу зараагүй шүү дээ. Бид нар бол зөвхөн хүнд нөгөө нэг тэр хүнд хэрэгтэй байгаа таашаалыг л өгч байгаа. А нөгөө талаасаа эмгтэн хүмүүсийн баг 60-аас дээш хувь нь нөгөө нэг яг одоо юу гэвэл өвтрийгээр нөгөө дуур тавьж үзээгүй ч юм уу тохиолдол аягүйх байдаг. Тэр нөгөө нэг тэр чинь 80 70 аа зүгт бүр 70 мөлөө 80. Тэгээ тэр тоглоом нөгөө нэг тэр тавьхад нь тусдаг байхгүй юу? Тийм тэр чинь одоо ийм байгаа байхгүй юу? Монгол гэр бүл салж дээ, гэр бүл салтын ерөөсөө их их 70% нь дандаа өөр хүнтэй болсон байдаг. Тийм шлхэнээс салж байгаа байхгүй юу? Юу эмхтэн үү? Одоо гэр бүл салтын ихэнх хувь нь ерөөсөө л одоо тэг халуун татсан байха болцсон өөр хүнтэй болсон. Тэгэхээр амар хайртай байж байгаа суучдаг. Тэгтээ бэлгийн хайцнаас таашаал авахгүй болохоор нууж байгаа ч юм уу нэг өөр хүнтэй явж байгаа ч юм уу тийм болцсон. Тэгэхээр нөгөө эмхтэн ингээд өгдөг гэх юм байл л да ингээл маа нөхөр ингээл те сайн байха болцсон гэдэг ч юм уу. Битэр гоё байдгүй мэд үсэл эрэхтэн манай их нөхөр ингээд гэдэг яг асан юм дээр тэр хүн чинь өөрөөгөө яаж тавьдаг, жаргал авдаг гэдгийг мэдээгүй байжгаад эмхтэн хүн чинь 10 төрлөөр тавьж болдог байхгүй. Өтрөө илүү биш. Зарим нэг эмхтэн гоё үг сонсож байгаа тавьдаг. Зарим нэг эмхтэн хүхний толгоогоор ингээд тавьдаг ч юм уу те. Тийм бас брейн оргазм гэж байдаг штэ тийм хэд хүмүүс байгаа байхгүй. Тэгэхээр өөрөөгөө танихгүй байж байгаа хүнтэй суучаад дараа нь тэрийг авч чадахгүй байгаасаа болоо. Би бол тэрийг судалчихсан. Брейн оргазм гэж байдаг байна. Хийдер байж байгаа эмхтэн хүмүүсийн 7% нь яг тийм гэсэн. Ингээд нэг айн гой хоол идэнгүүд төр таашаал нь ч юм уу те. Тийм. Тэгэхээр энэ үүнд бүр гэр бүлийн хэрэгтэй. Хэнтэй ч хамаагүй гэсэн үг юм шүү дээ. Brain orgasm гэж. Энэ бол таашаал л. Хатас чинь ингээд гой юм, гой кино ч юм уу үзэж байгаа л тэр кинон дэр гарч байгаа тэр нэг гой хэсгийг харангуйтаа хүн гээд ингэдэг. Одоо эн чинь нэг тархаараа ингээд яадаг байхгүй тийм хүмүүс байдаг. Тэгэхээр хүн бол тэгэхээр тэ нөгөө эрэгтэй бас хардаад тахчихсан юм те нэг. Өөр кинон дэр нэг гой залуу гой ярьж байгаа юм хараад ингээд brain orgasm гэж. Эвчлэн нэг юм яагаад таарах вэ? Ой яг хоёр газар айгу хоёр хүмүүс орсон шүү дээ. Тэгээд миний яагаад таарах вэ? Секс тогтоомыг ингээд пүг пагаад байгаа олчих. Ганц би эмхтэн өөрөө хүнтэй суугаас юм наацхан одоо мадер секс тогтоох найз гэрдэг байхгүй. Өөрөөгөө ихлээд хаана нэр жийцэг нэжилтг юм уу ажилтг юм уу те хилүүгээр тавьд юм уу тавьдг юм уу юу нь яад гин гэдгийг мэдчихээд тэгээ нөгөө эртөө өндө хэлэхгүй чи яваад миний аз жаргалыг одоо дэрэ те ингээ хийж чинь аваа тавиулчаа гэд би скорт гэж үзмээр юм намайг тэгмээр юм нөгөө чинь мэдхгүй юм чи яах юм тэгэхээр өөрөө хөтөг ажиллах хэрэгтэй. Гэрэлсэн осууд юм бол удаан өдөрт хуцааны турш хайлцаатай байх осуудын хувьд бол яг үнэлэхэд энэ толомийн хөдлөж авах хүмүүс нэгтэн хүмүүс аахгүй яг үндэ. За аваа мэн
нөгөө хосуудын харилцааны асуудал байгаа шүү дээ. Харилцааны асуудал дээр бол тоглоом бол наацхан л одоо юу гэдэг нөгөө секс ихэд байрлын үед хүртэл цоошин байрлууд олж байна. Тэгээд тоглоомтойгоо хамт тий. Намгийн гол наа тоглоомоо ч гэхдээ эрхийн өөр хамраад юм уу? Тэгээд доотой хүн тийм шүү дээ. Хинийч нүрд хамраад байгаа шүү. Эрхийн өөр хамраасан юм чинь. Яа. Тэгэхээр одоо энэ бол ийм байгаа шүү. Хинтэй байгаа шүү. Би ч юм татагдсан. Тэгээд 7 жил болоод одоо анх ингээд батаа эхлэлээ ингээд. Тэр нөө ном журмаар нь бид нар ингээд яг одоо юу гэдгийг ингээд нөгөө ингэж сураагүй байхгүй. Өөрсдийнхөө нөгөө мэрэгмэлцлэр ингээд YouTube мөтөөс хичээл мжилийн үзэл аа ингээд юм байна аа гэдэг юм байна. Тэгэл гадна аднаас хүмүүс ирэнгүүт бас нэг юу яагаал. Одоо яг тэр ном журмаар нь ерөнхийдөө сурах гад одоо бид нар чинь нэг Монгол маягийн комеди хийдэг байхгүй. Тэ амар тийм long story яриалтай. Би ингээд явчихсан чинь тийм биш. Одоо ингээд яг ийм цэвэл жоок бичдэг ингээд ийм одоо юу гэдэг 1 минут нь 2 минут нь 2 инээлдэг ч юм уу ингээд нэг амар хурдан юм давтамжтай байх. Одоо хэрэгтэй болсон тийм комедигийн цагаан тал цагаан юу гэдлээ? Цагаан толгой. Нууц товчоо гэж орчууллаад бидэд Comedy Bible гэдэг ном байхгүй. Тэрийг ингээд комедигийн нууц товчоо гэж орчууллаад одоо яг гарах гэдэг юм гээд эслэн явж байгаа. Амар гоё ном шүү. Тэгээд яг тэрний дараа яг энэ номыг уншаад ер нь амар олон хүн. Олио мэдчихсэн юм уу? Би бүр тэр номыг анх sorry. За, дараад нэрээ. Анх амар 2012 манд уншчихсан. Тэгээд Оросд байд. Тэгээд Оросд дээр нь. Оросд бүр аяг мундаг нөгөө анх стандарт гоё штеп. Одоо нэг комеди гэдэг нэр чинь жишээлбэл ингээд буруу хоохгүй. Бид нөгөө нэрсийн үртэл ингээд янз бүрээр ингээд үзэл яг нэг өөртөөхөө болгох илүү гоё шүү дээ. Тэгэхгүй тэгээд гадаад нэрээр нь яваад ирэх нь заавар болно. Тэгээд жишээл яг цэвэр стендап комеди гэдэг нь бол комик гэж нэрлэж байгаа. Комик. А комедиан гэхлээр арай өөр болдог. Нөгөө бүх юмнуудыг хийж чаддаг хүмүүсийн комедиан бол. Одоо жүжиглдэг ч юм уу, кино тоглодог ч юм уу ингээл амар олон төрлийн авьяастай бүх юм хийдгүүдийн комедиан гэж нэрлэх гэж байна тийм дээ. Ингээ айгүй өөр өөр байдаг. Тэ мэ лээ. Тэгээ одоо бид нар юм гээд бол тэр ном гарсны дараа их олон залж чад гарч ирнэ. Тэгээд ингээд ингээд гоё болох. Жинхэнэ ингээд нэг буцлаад. Гэтэ Ханугийн хэлж байгаа яг үнэ. Монгол комеди амар long story байхгүй. Ингээд тэгсэн чинь ингэсэн чинь яг хүмүүс болгоны өөр өөр. Гэхдээ ерөнхийдөө бол дийлэнх нь уртахгүй. Тэг ингээд бүр ингээд хүүхдийг ингээд хооллохтой ингээд зажлаад ингээд аманд нь хийж байгаатай адилхан. Би яг анх Монголд ирж байхдаа яг анхны яг бүр яг анх тайзан дээр гарч ирсэн бол одоо байгаа нь форма амар алтцсан байхгүй. Анх ч би яг 1 минутанд 2 байтугай 5 инээлж чадварчад байхгүй. Ингээл цогтөг ерөөсөө ингээл богнохон богнохон тап тап гэж тэгдэг юм хэв том байсан байхгүй. Тэвжээд нөгөө драматад сошиал даалуулаад тэгээ шууд скил алтаад тэгээ юм амар сүнэн юм. Үгүй скил чинь ингээд алдаг ч гэдэм. Гэтэ юу юм бэ лээ нөгөө амраагийн хэлсэн амар үг гэдэг байхгүй. Амар эготой хүн им одоо юм юунд орохоор эгон ингээд хаграад ингээд амир айцтай болдог чи амир эготой юм байна гэж над тэлсэн. Би тэгээд тухайд үгүй гэж хэлсэн. Дараа нь ингээд бодохоор жоохон тийм ч юм шиг. Эготой юу? Одоо тийм л хэлдэг. Надад амир хүн дээр туссан байхгүй тэр одоо сошиал ертөнцийн амир одоо тэр амир юм надад бүр амир. Сайн да энэ нэвтрүүлгийг ихэнд яриад эхлэх хэрэгтэй. Үгүй тэгээд одоо тэгээд энэ ном яг монгол хэл дээр гарч байгаа амир баяртайгаа энэ. Одоо ихтэй сурах хэрэгтэй. Юу нь болоо тэгээд олон нийтийн юм хийж байгаа интернет одоо гэдэг юм сошиал янз бүрийн контент хийж байгаа ус төр хийж байгаа өөр юу хийж байгаа хүмүүс байх уу? За олон нийт танил болж байгаа дуучин, жүжигчин одоо модельүүд ч гэдэг бүгд сургал хэрэгтэй. Ингээд энэ жок өдрөг үү? Үгүй. Зүгээр ингээд хүнд балбуу сурах хэрэгтэй. Юм сошиал таалагдахгүй гэдэгтэй тэргүй. Одоо ингээд жамаа ингээд хараад дадаа гэсэн муудаал. Балбуу сурж гин үү? Би юу сурцсан? Чи юу сурж байгаа шүү дээ. Гинж. Тоо том байсан. Чи сурсан юм уу? Би сурж байгаа. Сур. Хойлоо адилхан сурж байгаа л. Сурж байгаа. Би гэхдээ анхны одоо юу гэдэг анхны сошиал цохилт юм нэг энэ нэг хачин юм гэж байгааг байхгүй. Анхных чинь бүр юм хит бүр нүүрлэн манд цөмөгшөл ороод ирсэн байхгүй. Бүр юу вэ? Чиний анхны жоок чи юу байсан олон төрхсөн Монгол. Одоо хамгийн алдартай нэг 3 жил юу ч орж гараагүй юм хэвээр сайхан штэ. Сайхан штэ байх уу? Тэр чинь ингээд 3 жил битээ хийл юу вэ хитэн сар болгоод одоо одоо жишээлээ тэр Жуди Картер гэдэг хүний ном баггүй Comedy Bible гэдэг. Тэр Жуди Картер ч өөр эмгэгтэй хүн. Эмгэгтэй. Тэгээ эмгэгтэй хүний одоо тэр эмгэгтэй хүний комеди нэг
комеди хийхэд ямар хэцүү байдаг талаар энэ ном дээр бүр нэг бүлэг баг. Эмэгтэй чүүдтэй зөвхөн зориулаад. Одоо долоон бүлэгтэй ном байлаа гэхэд нэг нь зөвхөн эмэгтэй чүүд. Хэцүү шүү. Энэ бол эрчүүдийн юм шүү. Эмэгтэй чүүдийн ийм хүн юм ярьж маяг бат ингэдэг шүү. Гэхдээ ингээд л ерөнхийдөө ингээд сурцсан байсан ч гэсэн нөгөө ингээд муулчлаад өмсөдгийг хараа тоохоо болцсон байсан ч гэсэн гээгэнд хаяа бүр. Нэг ганц яг л за нэг 10 ингээд нэг мөрнөөс шатгалаад тийж байгаа шүү. Яг нэгийг нь кинт уушингууд бас гээ юм амар ороод шүү. Мөрнөөс шалтгаал. Гэтэ ер нь бол би бол одоо чинь ингээд одоо хит хит удаа чинь одоо урд нөгөө телевизэн ярьдаг мэрэгтэн ярьжсэн та урд нь уурган тоогч ярьжсэн. Зүгээр нэг юм үгүй ингээд нэг юм хүмүүс шүү дээ нэг юм урлагийн хүн гэж үсвэртэй ингээд ч юм уу тий. Чи энэ юрн дандаа зур урлагийн хамаагүй зүгээр ингээд амьдрал дээр ингээд хин нэгнийг ингэж одоо доромжлох энэ төр гэдэг чинь яг ясс юм дээр тийм зөв юм биш байхгүй юу? Бид нар хийх юмаа л хийж байгаа тэр хүн коментор айтайхан шүүмж хэлж болно. Заавал тэнд хараал хэлж элдв долоогоор нь дуудаж ээж аавын дуудаж хүр хүүхдээ нэрх ямар шаардлага байхгүй. Тэгээ ингээд хүн л юм чинь тэрэнд эмзэглэн шүү дээ. Юрн тэрийг уншчаад аа би сурах хэрэгтэй байхгүй юу тий гэж мэдэх хинч тихгүй. Тэгэхэд нэг юм албатай юм шиг ингээд нэг юм би бол тийм хандлагад юу сүлдүүдэгээ жоохон дургу байдаг. Тэг ингээд яг би хүлээж авах хэрэгтэй л да тэг нэг над заав дуртай халахгүй. Тэгтээ юу н цаад хүн бас өөрийнхөө тарифтай ажиллах хэрэгтэй. Тэг нэг юм одоо чинь ингээд л хүүхд тах одоо чинь намайг арьс мөнгөөр ингээд гэсэн ч юм уу тий. Одоо бол би арьсны хүн гэж зарж байгаа шүү дээ Монголд бол тий. Би бол одоо жишээ нь нөгөө сул талаа даваа тал болгоцсон учраас над руу чулуун үүдэг гэсэн бол одоо болцсон бохгүй. Дээрээс нь нөгөө ярьж байгаа нөгөө контент энэ төр хийж байгаа юмараа өөрийнхөө үзлээ. Би энэ дээр ингэж ярьдаг, ингэж боддог, моддог гэх тэнгүүд аа энэ нөхөр гадаад юм гэж харахаас илүү аа энэний юм талаар ийм их юм мэддэм юм гэж хараад байгаа байхгүй. Тэгэхээр хүн өөрийгөө бутаж яаж харуулах, таниулах нь тухайн хүний хувь хүний бас амар том асуудал болчиход. Тэр нөгөө нэг хангай гэдэг нэг зал байдаг шүү дээ. Тэр нөгөө нэг зөв яригаар ороод нэг бахан асуудлууд ярьсан байсан шүү дээ. Тэнгүүд би бүр яг ийм өнгөтэйсэн сайн найцтай байхгүй. Өлгийтгээс өссөн чи миний тэр урд нь тахгүй үзсэн юм. Моо Наранбат гэсэн үү? Фэйсбүүк дээр. Аа тийм тийм Наранбат. Тийм тийм. Тэр миний бүр ингээ өлгийтгээс өссөн найз. Тэгээ бид хоёр хамт тэр зөвөн яриг үзчихэд сони юмдаа хоёлаа хамт өссөн ийм асуудал юрдөө гарч байгаагүй те. Хитрүүлээд энэ те гэж бас гайхчихсан байхгүй. Өө тийм юм угаасаа бүр одоо хүмүүс ингэдэг байхгүй тийм хандлага байдаг гэх тэнгүүд. Тэр залуу хүмүүс л жоохон хөгшин шүү дээ. Яг 87 он шүү дээ. Тэгээ таа нэг юм бол тэр миний надад чинь 87 86 оны хэсгээ. Үгүй үгүй хангай битрэс нь 4 5 ах уу. Тэр 80 баг оных 80 зарим шиг 84 оных. Амраатай багч цо. Тэнгүүд хүмүүс ингэж яддаг байхгүй ингээд арьс өнгөний асуудал байдаг байдаг гэдэнгүүд одоо айгүй гайг болцсон те. Одоо харин зүгээр болцсон мэтдэг гэдэг байхгүй яг юм дээр ингээд хүүхд байхад чинь болоо. Тэгээд ярьчих юм гэдэг чинь байгаа л байхгүй. Үгүй үгүй гэхдээ би энийг анзаарсан. Нэг юм илүү одоо бол бүр илүү амар болцсон байхгүй яг үгүй хүүхэд байхад чинь би гэрээсээ гараад сургуульд ордог, сургуультаасаа гэр ордог, өөр нэг хитэн газарлууд ордог байхад тийм явдал болдог байсан тий. Одоо бол нөгөө нийгэм чөлөөтэй болсон гэл нөгөө зураг бүх юм дээр ингээ байга учраас Facebook, Instagram, YouTube бүх юм дээр дуртай хүмүүс нь орж ирж ингээ бичээд байгаа нь одоо гоё болсон биш байна. Одоо бүр амар болсон. Үгүй харин тий. Манай хүн тэнгуй сошиалд яа миний нэвтрүүлэгт ороод бас би тэндээс харсан. Тэгвэл яг хоо бид нар нөгөө нэг зөвхөн энэ байга хүрээллэрэ бодоод тийм байдгүй гэж бодчиход байгаа байхгүй. А тэнгуй Тэр чинь одоо жишээ нь яг би нуулгүй одоо л энэ нэг лаурач орж исэн манай Наранбат ч орж исэн тий Тэнгүүд тэнд байгаа комент нь бичиж байгаа нэг юм хэсэг бүлэг байгаа аимшигтай юм бичдэг би тэр өдрийг зарим устгахчдаг юм бүр ийм амар рацист юм бичдэг бүр амар хүндий бүр Тэнгүүд тэр бүр ингээд хуурамч хаягч биш заяа бүр гарууд байгаа байхгүй тэгэл орж ирэл Одоо чинь бидрэг бол ингээл нэг үргэн бүдүүн эсвэл ингээл нарийнхаа үйлдэл эсвэл скиний өмд өмсдгөр нь шалдаг штэ хийдэг те ууралдаг тэгсэн чинь бор могийн орсон дугаар лаврын орсон дугаар дэр бүр аимшигтэй болсон бас бүр тэр бүр би бүр хараад бүр өөрөө ууралсан байхгүй тийм хүмүүс юу нэг байдаг хөө энэ нэвтрүүлэгч чинь бүр явах байцсан тэгээд дээрэс нь ийм гадны ийм хүмүүс оруулаад доромжилцсан энэ муу гадны арьс ийм мөнгө тарьс юугаа яриад байгаа тэр ганц нэг ч өвшвөр амар хүн. Тэр одоо жишээлбэл ингээд яавал жишээлбэл юу яах вэ? Одоо тэр хүмүүс сурах уу? Тэр хүмүүс чинь сургаас өнгөсөн тэд нар чинь тэ өвхөө дуусна зүгээр. Одоо орчин үеийн хүүхдүүд ингээд том болоод зүгээр болно уу гэхээс. Тэр бүхэн сэдв төр жишээ нь бидний бүхэн сэдв яриад найз утгаа суулгаад тэгэхэд манай найз суудсан байхгүй юу? Тэгэнгүүт манай найз яг үнэндээ өөрөө аш сайн барилддаг. Тэгэл яг жоохон намхан.
намхнасаа бол суур үндсэн суур нь үндсний бүх واخгүй бүр тэгээ бүр барилддаг тэгээд ер нь тэр тлийн мэдлэг сайн амар бүх үздэг тэгээд тэр хүртэл ингээд бид нар мэдхгүй ангууд очирлаа тэгдгүү штэ ингээд масаа яриад байгаа штэ бид нар дунд бүх чинь бас юм байдаг واخгүй махгүй гэрэнгууд тэр мөрөн дээр бүр хамаа дулаал энэ юм уу гадны юм уу юу ихлиц юугаа мэдтгийг одоо энэ юм иймэрхүү юмнууд зодог шуудаг өмсүүлэх юм бол нэрэ Монгол бас сүрлээ эн баг энийг очиж ингэж нам бүр ийм нэг жоох. Би түүний ярьсан байдаг штэ. Нэг би нэг сургуулийн асуудал ярьсан штэ. Нөгөө нэг бүр ихэнд нь яриад амар дип үлцгээд. Яг тэр нэг одоо үгүй нэг би бол энийг одоо тэр тар бото тэр хүмүүс дахиад хүүхд төсөж байгаа хэвгүй. Тийм. Миний зүг хамгийн айдаг юм тэр байхгүй. Ингээд тэр шин хүн юм чи үржиж байгаа штэ. Тэр нөгөө нэг тэр хүнийс чи одоо хүүхдүүдээ яг сургаж байгаа штэ. Яг нөгөө өөрийнхөө юу боддог юм одоо ингээд зүр хасгаад би нэг амар жишээ битэн заяа зүр таксинд явчихсан чинь нөгөө нэг юм таксины ахнаар байдаг штэ нөгөө нэг эхнэрээс болоход дуртай хүүхдээс болох штэ тэгээ нэг нөгөө тенозавр батар Монголд орж ирэх үед нэг FM радиоор ирсэн чи хүүхд нь байгалийн түүхэн музей урд дуур явж тараа тэрийг асуусан чинь аавынх нь хариулж байгаа хэрэгт наа чи устрын жүжиг байхгүй тэн 7 мол уснаа л охин заяа илбүүд орчих хулгач өөрөө нэг гаргаж тавьчаад одоо босож авчирч байгаа гэдэг тэгээ би тохол боцс тэр хүүхдэд тэр аавынх нь хэлж байгаа юм бүр амар гоос тэ тэгэд нэг миний бүр хамгийн айдаг юм тэр хүмүүс чи ингээд мэдээж үрчж байгаа заа би ерөөсөө буруутахаар хэлээгүй шүү хүмүүс аймны имзэг анд туучаас зүгээр гол нь тэр ингээд одоо тэр хүмүүсийг гинжилж штэ өнгөрцөн гэ тээ гэтэ тэр нүг нөлөөлөлт нь байгаа одоо юу гэдэг дараагийнх нь хүүхдүүдийн дүүнэрийн ч гэдэм үү тээ тэр хүмүүсийг нэг юм энэ болтгүй шүү энэ юм байдгийн шүү гэдэг тэр нэг юм чиглүүлдэг нэг тийм нэгэн бол одоо юу гэдэг бидний нийгэмд бол үнэхээр хэрэгтэй гад энэ чинь ингээд нэг юм одоо өв уламжлал маягийн болчиход штэ одоо Монгол улс гэх юм үү тээ хоног аймаг тэнэг жишээ хүртэл одоо бидний нүд амьдсан хэврэл байгаа шүү дээ. Юу нь бол. Жадал давны юу? Тий. Тэгээ би бол энэс бол бүр үнэхээр амар байдаг. Одоо аль шин ингээд миний хийж байгаа контент бол хариу уруулдаг контент аа тий. Тэн дээр бол яг нэг юм сэтгцэн эрүүл мэндийн талбар руу хандж байгаа хгүй. Бид нар ингээд хинч харахад амар боловсралтай мундаг гой залуу байгаадаг хүүхэн байгаад бол тэр хүн багтаа юу үлдсэн ямар характер хүнтэй харьцдаг. Яаж бие авч авдаг өөрөө тэрийг мэддэг үхгүй. Тэгэхээр нөгөө тэр сэдвүүдийг нэг 15 сэдв чигсаасан байна. Чин ихний сэдвүүд нь араах тавьдсан бол тий. Дараагийн нэр хүний тухай ярьсан өмнө өмнөх нь олонгууд одоо чинь хөл хорионы үед бид галзуурч ядаж нэг гоё бяцхал хийгээд юм би гэдэг ч юм уу. Би сэдвтэй гол нь би цаана яриад байгаа юм тийм байна. Одоо би яад нэг хийгээд байгаа гэхлээр бид түр ярьсан дээр ингээд түүх тахт ингээд юм биш одоо би ярьсан хонгийг зарж байгаа гэдэг. Тэгэхээр хинч одоо над руу яг хөө тим комментүүд одоо чинь нууг тог төр байгаа юм нэ. Миний хийж байгаа юм дээр хүмүүс оч их тийм болтой баг болсон байхгүй. Яагад гэвэл энэ хүн ямар вэ гэдэг нөө мэддэг хүмүүс нь л тэр имийг үзэж байгаа болохоос шүү. Одоо Урбан Такиг үздэг хүмүүс бол гоё маазри гэдэг үзэж байгаа хүмүүс доор нь маазраа л үнтэй нэгцэн ч яад ингэж бичиж байгаа юм. Минийх төр олонгод тийм юм байхгүй. Тэ нэг юм арай өөр. Энэ хүн юу яриад ингэж харагддаг. Энэ хүн юу яриад ингэдэг л нөгөө ойлгоцгүй хүмүүс л намайг үзэн. Тэгэхээр шүү. Тэгэхгүй тэлэр нөгөө яагаад ийм хийгээд байгааг гэхлээр би бас өөр хөөх төсөж байгаа. Тэ би ингээд манай хөөхт чинь болоод нөгөө нэг Монгол ам авто болохоор битэри ашиг шал уурахгүй тэгэл ингэ цэцэрлэг мэтэлд ингэ оруулна те ээж нь юм уу гэлингэнтэй тэгэхээр би хүүхдээ те баг ингэ ээж аав нь дамжуулаад байж ах уу бидний ээж нь мундагчтай хөндлөлөхө гэдэг сонголт би хийсэн байхгүй тийм учраас яг одоо бол би контент дээр баг мөнгө олоод байгаа юм биш тэгтээ нөгөө те энэ хүнийг ойлгох хэстэй юм байна эн чинь нөгөө ийм юм ярьдаг хүн юм байна штэ ийм юм хийж байгаа юм байна гэдэг ойлгоосаа гэж бодоод нэг одоо нас 5 шин дээр 10 шин дээр ач юм те манай хүүхд сургуульд ороход анаа өгдөг хүмүүс тэгж ярьдгүй байхс таахгүй. Тэгээ яг энэ юмыг бол хүүхдтэй гадлууд хийж байгаа юм. Тэр нь бол зөвхөн бидний дунд ингээд нэг юм хүний эрхийн тухай нэг юм ойлголт мэдрэмжтэй. Тэр чинь мэдрэмж шүү дээ. Ингээд тэр юм бол ингээд амар өгүүлж чинь зөвхөн зан нэг байдлаар бол хуу хүмүүс төр бол бүр байдгүй юм байна гэдэг би энэ контентууд сүүлийн 3 4 жил хийж сошиал контентууд хийж гиснээс хойш амар мэдэрч байгаа. Энд чинь гэхдээ энэ арьс өнгөн дээр ч биш байхгүй арьс өнгөн дээр бүр манайхын шин бүр юм ойлголтгүй байхгүй бүр солиорддаг те дөнгөд яг үндэ өдөр тутам бид нар ялгуурлан гадуурхалт бол зөвхөн энэ дээр биш бүх юм дээр байдаг байхгүй одоо тэгэл нутаг гэдэг юм дээр хүртлээ нутаг яриа л те тэр нутаг энэ нутаг гэл ус төр одоо зүгэлж юм байл хинтээ хинтээгээл одоо хинтээгээр юм ч бахархгүй манайх энэ байрных чи энэ байрных гэт ер нь нэг юм сонин хуваагдсан ерөөсөө нэг юм сонин ингээд одоо чи за ганцхан ингээд арсны өнгөний хувьд биш одоо чи манай ингээд бас надтай адилхан орс хүн бид гэсэн байхгүй тэнгуул тэр охиныг ингээд одоо тэр охин бас хөөрхөн модель гоё охин тэнгуул
жоохон багт ингээл дамаг тэгж дудан тэр охиныг ногоонодтай муура юу минь яадаг юу минь цацаг минь цацаг минь гэдэг ингээл тэ байнг тэгдэг гэсэн. Тэнгүүд ерөөсөөл өөрөөсөө л өөр болвол тарган байвал одоо юу намхан байвал ч юм уу тийм байвал ерөөсөөл нэг юм сошиал буулын гэдэг юм чинь хүмүүс хав бодготой сошиал ертөнцийнхээр хилжээв сошиал буул гэж бодоод байгаа төвч. Яг эс юм дээр гадаа годомч нь алхаж явж байгаад хоёр ба түнэстэй шүтээ газар сошиал ертөнцийн зах гадаа годомч ч гэсэн хамаагүй ажлын байр ч гэсэн сошиал тэ. Тэн дээр ингэ нэгнийгаа ингэ хилчил тэр чинь буул юм баггүй. Энийг ерөөсөө нэг юм одоо юм одоо соёлжоог гэх юм цаашаа энэ зүгээр гүний наад захын юм соёл байхгүй тэгснэ амар лаглаа юм яриад ингэ тэгж байгаа хүмүүс үл бай. Орос жишээ сурж явахдаа шүү дээ. Орос чамаг одоо оюутнууд тэгж гадуурхах ямар нэг жижиг ч юм уу шоколадтай дээдсэн гэдэг чинь гадуурхах төвсөн. Дээддэг байсан бол жалаар Аз болохоор тэгж байгаа шүү дээ. 10 жилд сургуульд бол би юстаа нэг ч удаа гадуурлаа гэдэг. Нэг ч удаа намайг ингэж одоо чи Аз маа зинэ тэр баг маг байхгүй. Тэгээ хамгийн сонирхолтой нь бүх Орос найзууд манай чи паспорт дараа л Монгол тэрнээс шүл чи Орос удаан тэгдэг. Тэгээд би ерөөсөө тийм юу юм одоо расист үзэлтэй ерөөсөө амьдралдаа таарч байгаагүй. Харин юу үзэлтэй бол зөндөө тарчсан. Би гаднах одоо би галбын тий би галбынхын юу гэдэг юм ямар гэдэг юм. Тэгэхгүй тийм үзэлтэй. Гэхдээ тэр дээр би бас ялгарлан гадуурх. Тий ялгарлан гадуурлахтай би Оросд биш Монголд амьрах тарт. Оросд болохоор би хэзээ ч намайг ямар нэгэн эрэгтэй хүн ингээд намайг хараад гээд юу гэдэг юм бүдүүн тэр минь энэ баахан комплекстэй болсон юм шиг байна. Аа Монголд ирэнгүүт бүр тийм биш үү гэдэг. Одоогийн нэгнийгээрээ босоод ярих уу. За намайг хану гэдгээр би гин гаж тартаа байна. Энд дээр суучнаа. Бидний ингээд нэгнийгээрээ амар нөгөө инфлюенсер энтер гэлээ. Ер нь бол нэг ийм их юм дээр дуугарч хилж авах хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй бол бас дуугаа гадахгүй. Өөрөө өөртөө юм байна гэж бодоод байна. Ер нь би бодоод байла. Бүгд л өөрөө өөртөө сугаар ч юм уу найз нөхдөдөө ч юм уу ингээд хилээл одоо контентерудаа амжуулаад хилээл жингжиж л зүгээр болох байх. Ер нь бол тээ. Уу харин хилж явах хэрэгтэй байхгүй. Тэнгүүд яг зарим хүмүүс хилхэ болоч лайтай юм. Уу өөртөө мангар хүмүүсийн тэр тэнийг юм ярьж байгаа бол тэр нь одоо юу тийм хинэгний үн цэнэ рүү ингээд хатгаад байгаа бол тээ. Нийтийн муухай хүргэдэг бол тэр заавалч хилэх хэрэгтэй миний бодлоор. Яг хиллээгээд заамдлаж авах зохиулах мохиулах асуудал бол надад бол айгүй олон болоод толгорчсэн. Манайх тэр миний юмд амар дург байхгүй. Би бүр яг айгүй тэнийгнээс бол би тасчихлоо штэ яг гоодрын зам дээр бүр яг гарч ирээ заамдлаж авчихсан байхгүй. Нөгөө нэг юм комплексэд ахнаар өгдөн штэ. Яхаар энэ хүмүүс 300 сая машин үндийгээд ихэлсэн байхгүй нэг радио бид нү зөвөл нэхнэг хөхтэй нэг шопинг хийх гэж явчихаа зөвөл залуу штэ надад тэр хүний амьдралын комплекс юусан хамаагүй тэгээд би нэг жоохон ингэдэ та одоо ингэдэ бид тэр ингэ гэсэн чинь над руу амар хасаад чи энэ одоо бараг л нөгөө нэг муу сайн баячуудыг хамгаалалаа маа гэдэг үгүй тэгээд та тэ насаараа хөдөлмөрчүүд яг үнэхээр өөрөө ингэдэ одоо юу гэдэлээ өөрөө хөөгч хүмүүст бид ингэдэ нэг километр 1000 төгрөгөөр явж байгаа тэгээд та тэнэ л танил асуулт тэ Наад юм а бити ингээ тэгээд тийм байна. Тийм сонсох дурггүй. Гэхдээ тэгээд одоо энэ Urban Talk гэдэг нэвтрүүлэг дээр ч гэсэн заяа. Ийм нэвтрүүлгүүд бас зөндөө байгаа шүү дээ. Тэг ингээл нөгөө пив тавиал, тэг ингээл нэг ийм хөнгөн эдийн ярил тэр парти дугаарыг стоцул тэг ингээл нэг ийм байдаг шүү дээ тэ. Төнгөд тэр бүр үнэхээр таалагдахгүй, үнэхээр уурын нүгдэг байдаг юм л. Би бол тэр төнгөд юм уу юмнууд жаргаад байна тэ. Ингээл инээгээл уус ор амар хэцүү байхад бүр ингээл бүр идэрэстэ болохгүй бүхнийг л тэнгууд бид нэгэл пип барьчаад яа стен дээр өдөр шингүү угаад ингээд ёо гэж ингээд байгаа юм бол байхгүй зэрэг лайфын нийцэнтэй бүр тий яа стен пип угаад за энийг уучиад тест гарч ингээ гайх юм байна даа тий яа бид нэг тав тал унатаа яа бид юм баян баян байгаад энэ артүмний мөнгийг идээд ингээд а би энэ арт түмний мөнгийг идээд арт түмнийг ингээд өөртөө гоё байгаад байна гэдэг юм ийм уст төрчд өөртөө тийм мессежийг суулгацсан гэж бодоод байна шүү. Нөгөө талаасаа би үл наташ яг түрүү ярьжсэн зүйлтэйгээ холбоход тийм бол тэгэл тэр нэг тэр адилхан сонгох хулгачлаа сонгохоо болч л тоо. Нэг нэг тийм бүрийг сонгохдох албатай юм шиг бүр нэг юм хүмүүс байдг үзсэн шүү дээ. Одоо зарим нэг нь бол байж л байгаа тийм үү. Нийтээрээ муулаад гэсэн нөгөө ахгүй. Зүгээр тэр таксины жолооч ч юм шүү дээ. Яг сонгуул болонгууд нэг 20 сая төгрөг аваад нэг балай бачкаг сонгоцох юм байна шүү дээ. Тийм шүү дээ. Ой за хамаагүй тэгж ярьж байна. За за. Би бүр ямар аймаг. Би бодсон үнийг яг ингэж дуртай юм аа хийгээд гоо ярьж байна. Ер нь бол тийм нөгөө нэг тэн ийм болгоцсон байна. Энэ буруу гэдэг үйл ингэж заавалч хэлэх хэрэгтэй миний бодлоор. Тэгэхгүй бол чинь ингэж өөртөө амжилт яваад байгаа хэрэггүй. Хамгийн сүүлийн дугаар дээр бол бид одоо хэлсээр байгаа тэгээс сүүлрүүгээ одоо
Атлуулаа. Сүүлийн 15 20 минут болчихж байна. Загнуулаар. Цаг үеийн байдал. Жохон бас хэцүү л үү? Сүүлийн цаг үеийн байдал яа. Карантин уу? Тий, за, карантин. Гэтэ болохгүй юмнууд байгаа. Сая ярьлаа шүү дээ. Вакцин хэлсэн үү? Ой, яа. Хоёр, нэг юу ч байхгүй. Бүр хэлгүй юм уу? Нэг их ч үгүй. Яа, чи утанд нь нээж чирэх хэрэгтэй. Танд нээж чирэхгүй бол очиод таныг авахгүй махгүй гэдэг юм шүү. Хоно 20 руугаа залгаад асуугач. Гэрн асуусан чинь таны утсанд мессеж ирэх хэрэгтэй. Таны утсанд очиагүй бол та очий гэдэг юм гоо. Утсан чинь мессеж ирэхгүй. Агуус хийх. Чиний эргээсний дугаар дээр чи хий аа энэ төр гэж хэлэхгүй. Чиний хоёр дахь дугаар нэг чи хийцээ. Би энэ хэмжээ хийх юм шүү. Аа. Хэлгүй гоо. Тийм үү. Чи бүр огт уу? Ингээд дэлхийд байр ингээд маань орсон. Чиний яг тийм юм ээ. Доороод ирчих юм бол айлтул хийж авах бас мөнгө талаа хийлгэж болно шүү дээ. Тийм. Та нар одоо чинь ингээд вакцин хийх гэж очингууд бүх төрлийн вакцин байж байгаа юм уу те? Дөрөв сонгох юм уу? Тэгмээр байна аа. Тэгмээр байна л гэсэн. Харин тэгхгүй байхаар чинь надад бол нэг юм байна. Аа нөгөө талаас бол манай юм дээр чинь дагнаж нь бол эхлээд нөгөө нэг настаа хүмүүсээ ягаад гэвэл дистралтаа гэдэг. Би нүн дистралтаа болохоор би хамгийн сүүлд нь тариулах хэрэгтэй хүн юм байна гэдэг ойлгосон байхгүй. Эхэнд нь тийм ярьсан шүү дээ. Одоо болохоор ингээд холио тариад байгаа ч юм уу. Тэрийг бас ойлгохгүй байна. Тийм яаж явах вэ? Тийм бас эсээ тоололмаар байна уу? Үгүй яагаад би нөө сэтгүүлчтэй нэг зүйлээр би хэлэхэл те. Ер нь цаа наа вакцины ингээд паспорт маш гарна гэж монголчууд аа вакцины паспорт юу бас нэг мөнгө төгрөг авах гад мах гэдэг. Тэгэл гадаад явахгүй. Тийм. Би яг нөгөө ангуулт очисон чинь нөгөө халуун орон руу очиж байгаа хүмүүс чинь нөгөө заавал нөгөө юу тариулаад ангуулт руу тэгээд нөгөө чинь авах руу шүү дээ. Тэгээд тэнгууд нэг шаар цаас өгд юм байна. Нөгөө халуун ангуулт руу явдсан юм уу? Гэвь би нэг удаа явсан. Аа за. Малериаг ийм нөгөө эсрэг мэсрэг юм юм аа. Тийм тийм мэдхгүй. Малери аюултай гэсэн шүү. Тэгээд нөгөө Шанхайгаас нөгөө юмонд орол визэнд орол яхад ерөөсө тэр олчин сайдын юм бас хэлэхс тэгээ байхгүй. Та гадагшаа авч байгаа учраас вакцин хэлэхс хилдэгүү. Тэгээ яваад ирсэн чи хилдээр байсан шүү. Таа чим бүр гавж мавж аваад бүрөстө цагдаа намаг тэнэр бөө юм болоо. Би гайхаа ойлгодгоо Португалаар ярьдаг. Би ойлгодгоо тэгсэн чинь ерөөсө заавал халуун оронд ирж явна тэр ангуулд ирж байгаа юм хэлэхс тэгсэн би мэдхгүй яваад очицсан. Тэгээ нэг ханиг онгоо оруулахгүй морд буцаад онгосон та суугаа юм. Бөө юм бас. Тэгээ буцсан шүү дээ. Тэгээ буцсан. Буцаагүй. Тэгээс. Би яг зур ярилцсан. Тэгээ гадаад матад явах юм шиг. Ирээ явах юм. Би лаг бай гадаад явдаг. Гэрээсээ гараад шүү. Гадаад явж нэг сайхан заараа ичэндээ морох юмс те. Тийш те. Жийч одоо яг ээжтэй мэрэд идэх юм. Монгол заараа ичэндээ миг оруулж ирэхгүй юм. Тэр чи боломжгүй л байгаа байхгүй да. Тэгээд нэг гомсд ингээд манга цангаг үл яваалах юм. Гэ, тэр чинь яа. Яг гоо тэр чинь одоо эчэндээ чинь маас үлдвэрлэлээр амар их үлдэрч байгаа шүү. Бид нар бэлж хэлсэн гоо эчэндээ мэдлүүр хит өгдөг үлээ тэ. Тэнгүүд нөгөө хямдарсан юм ба коридороор хайцсан байж тэ. Тэр хэмжээний борлуулалт хийх чадвартай байх хэрэгтэй байхгүй. Миний оюут нас хэвээр Монгол руу зарагийн хямдарсан ууц мангар олныг зөөж найзуудаа зарсан шүү. Яг үнцэн үнээ. Тэр шүү дээ. 50% хямдэрсэн юмыг аваад ийм л үнэтэй байна гэх. Нөгөө нэг 50% хямдэрсэн нөгөө шашин ажилтдаг шүү дээ. Тэнгүү тэр нь ингээд халааж байгаа авчдаг байхгүй юу? Яа, одоо үлдчихэж байгаа нэг юм даа. Чамаа заавал юм даа сайдчих. Угачаа тоогоо юм даа. Тэгдэг байсан шүү. Зараа ирчихэнд юм ингээд оронгууд яг нөгөө үнэр нь өгдөг те. Нэг юм үнэртүүлж байгаа юм даа. Тэр үнэрийн санаа таньч ямар муха брэндлэг залуучууд байна ч гэдэг. Ямар юм бэ? Дээл өмсөж байна. Яагаад та нар дээл мэл өмсөж болтгүй юм? Дээл өмсөн шүү дээ. Өмсөж. Ямар гоё шүү дээ. Цаг үе. Өөрөө өмсөж. Цаг үе нийгэм одоо энэ асуудлуудаа сайн юм анхаарч. Бас нөлөөлнө шүү дээ. Хэ? Мэдгүй эзэж. Тэгэл цагаан зурхаал болчихгүй. Тэг би өлчсөн нэг үгүй нэг ч гэсэн нэг л үү дээ юу. Үгүй яхаа тэр одоо хүн яа сонголтоо их нь бол юу дүүлээ. Хууны эрхийн асуудал. Харин тийм. Харин тийм хувийн эрхийн асуудал. Тэгэхээр ингээл цагаан зурж би цагаан зур гэж юус боддог шүү дээ. Сонгол өгөхгүй шүү дээ тий. Тэгэх юм бол хүн ингээд ашиглч нь үгүй тэрийг нь ингээд өгөөсөн болгочдаг гэж бас тийм афа орчдог. PR явж маавч байгаа. Янз бүрийн PR явж байгаа. Тэгэл тэрийг бүгдийн өөрийнхөө үгүй PR явах биш. Зүгээр ингээд сонгол өгөхгүй бол тэрийг нь өөр хүмүүс ашиглч тийм үү? Гэж яриад байгаа. Яриад байгаа. Тэгтээ тэр нь яг батлагдсан юм бол байхгүй. Боломжтой гэсэн бодохоор ч орой ч 8 цаг сонгол хаана гэж бодоход тэр хүн 7:50-д орж ирэв үгч болно шүү. Тэгэхэд энэ хүн өгсөнгүү гэж бодоод тэр хүний юм ашиглах боломжгүй байхгүй. Юу нэг 7:50-д орж ирэв санал хураад дууслаа гээл дараа гэхгүй. Гэм. Яг зүгээр миний хэлэх гээд байгаа юм гэвэл тэрвээ тэгдэг боломжтой байвал тэгүүлэхгүй тул судлаад хүндээ заавал үгэрэлэх гэдэгхгүй. Чи бол энэ жил цагаан юм дурахгүй зү?
Би цагаан юм гэж юу яриад байгаа вэ? Цагаан юм гэж одоо одоо хоосон үгүй юу? Аа би тэгэл судалж байгаа л үгүй. Цагаан юм гинэ би өөрөө бүр яриад. Цагаан юм яах вэ? Би хоёрыг дуурайгаа бодоод тааж шүү. Тийм юу бол тэр улсуудын юуг нь харах л хэрэгтэй. Одоо өөрийнхөө хүмүүсээ сонгуулаа иргэн үний үгээрээ үгэн угаасаа үгүй байх. Тийм өгтөө баг тэр нөгөө нэг уушиж судлаад уулсд нь очоод тэгэд нөгөө нэг сүулт нь имэт юм болчиход нь жанжаа ихэл болох хэрэгтэй тий. Аа тэгэл сонголтоо хийчээ. Чиний сонгосон үн чиний сэтгэл санаанд хүрэхгүй асуудал үүсгэх дэвэл тэр хариуцлага бас чи ухамсарлах хэрэгтэй байхгүй юу? Ийм зүйл ямар лалрын юм сонгож байгаа. Тэгээ дөрөв шин дээр ороод ирэхэд нь дахиад өгчлөхгүй. Тийм, тэр хүний өгч болохгүй. Яг эн чин залуу хүний л одоо бидний л сонгогч нарын л юу байхгүй. Тэг шаардлагатай. Тийм. Тийм, тийм. Тийм шаардлага нь шаардлага бол тавих хэрэгтэй л дээ. Тэр бас гэхдээ бас уулзалтын дээр заавал очиод яахгүй хаа. Тэр чин тэгэл гой гой юм ярддаг хүмүүс байжлтын мөрийн хөтөлбөрийг сонсоод аа энэ мундаг юм байна гэж өгөх юм бол бас утгагүй шүү. Тэгэл амлч чаргалч гой гой ярддаг хүмүүс нэрэ байдаг шүү. Харин тэр нэг амар гой ярддаг. Зүгээр харин нөгөө түүх намтрыг нь илүү судлал зүгээр юм шүү. Өмнө нь юу хийсэн тэр одоо юу юм гэж ярьж байгааг юм биш. Өмнө ингээд янз бүрийн паратай болж байсан боловсролын нөхөн. Юу хийж чинь юм хийж бүтээжсэн хүн байгаа шүү. Ямар нэг байдлаар одоо ялангуяа ерөнхийдөө амар гой байгаа хүн бол амар сэтгэлтэй хүмүүс яг учраас сэтгэлтэй сэтгэлдээ манай амар зэг ингэ жоок байгаа. Би сэтгэлдээ юугаар сэтгэлдээ ингэж харж байгаа. Сэтгэлдээ энчээр мисас эмч биш хүнээр мисас хийхгүй зү тэгээд дандаа сэтгэлгүүнүүд нь гараад дээ. Митгэ. За яста митгэхгүй. Хүү амтнер уу? Ясан намын ахнараа би энэ. Хаус руу ингэж би ч бас яг тийг хаах гэсэн болохгүй. Тэгэл ингүүд ингээл дүр үргүү ингээл гарангууд бүр ингээл зүг Монголын бүх гоё муухай гоёуд нь бүр ингээл ялгарцсан те бүр энэ ахт л өгч гоё гоё юмс нэр дивсэн ш тагаа бол дээр бол үнхээр гоё юмс байсан шүү. Одоо сонгуулаа хаос өгөх юм уу? Гоо. Тэгтээ надад таалагдахгүй юм байвал би заавал бас бүгд тэнцвэрийн талаар өгч тэр гинжи их гоё юм байна. Тэнцвэрийн талаар дүүлж хийв гэж боддог. Тэнцвэрийн? Тийм. Та ингэ таалтахгүйсэн чинь тэнцвэр нэг бас нэг юм шаардлага байгаа юм шүү. Тэнцвэрийн шаардлага хэрвээ байвал яг шаардлага одоо юу гэдгийг те одоо давмгой шүү дээ нэгтлэн. Тэнгүү тэрэн дээр нөхшөө давмгойг нь хүү эсвэл тэнцвэртэй байх хэрэгтэй гэж үзэх юм уу? Аа, үгүй. Үгүй наас тэр хүмүүсээс нь харж байгаа л бас судлаа шүү дээ те. Тэгэл аль надад эднэрээс аль нь за энэ нэгс ханагцсандаа л үгүй. Хэрэв өнгөр тийг санагдах юм байхгүй би үгүй яг үнэ. Одоо жишээ нь одоо ингэ л нөгөө нэг ингэ засаг гэнгүүт давмгой байгаа шүү дээ те. Уу энэ дээр өвшөд авангыг нөхчөө гэж хөө эсвэл тэнцвэртэй байх хай гэж бодох уу? Тэнцвэртэй гэж бодох байх. Аа. Шаги ч гэсэн үү? Бистэй яг үлдээ. Яг одоо байгаа коронавирус нөхцөл байдалд бол над бол өөс тийм сонголтыг шаардлага бол хувь хүнд бол байна. Тийм. Коронавирус бодох л уурч уурч уурч. Коронавигоор бид нар бустай нөгөө нэг хажуудах найз гаад шатгалаа. Коронавигоор ч аа үеж гаад чимбэ гэдгийг таньлаа тий. Ус төрөөч ойлгодоо байрны хүмүүс ингэж ойлгодоо бодоо болгоцсон юм шүү дээ. Тий. Такси максинд явдаг гоё пимив зардаг хүмүс гоё. QR код томс гоё. Барьдаг үед бол бас тэнцвэр чи өчтөр үзэх гоё юм ярьж байна. Угаасаа арчлын амин сүнс чинь сөрөг үчин штэ. Тэг болохгүй байгааг хэлдэг хүн байх хэвээр өргөлч. Нэг юм давгалж юу нэрч болохгүй. Аа. Гэр бүл гэж би хэлсэн шүү дээ. Аа. Би одоо найз охинтойгоо байж байгаа гадуур арх уугаал шоудаал маань найз охин надад үг хэлэх хүчгүй байх юм бол тэгэл би дампуур шүү дээ. Аа. Тиймээ тийм ер нь жоохон бариулжсэн зүгээр юм биш шүү дээ. Тийм тэгчих дэр гэж байна. Сайн нөгөө нэг юм дээр. Тэгээ айгу энэ нэг яг эхтөний комплекс юм. Би одоо ингээл электртэй оос ингээл уурлж муурлаа шүү дээ. Ажил хийж чадахгүй тест амар ингээл залхаж малгаал л тест ингээд. Бүр амар бариулахгүй. Гэхдээ жоохон бариулж. Тэсэн шүү дээ. Яг ингээд тэсэн чинь за тэгвэл болчих. Гэсэн юу сайн ингээд болчихгүй юу? Син чин хоёр оос та. Үш чи яга залахгүй гад өөрөө эхэлдэг ш. Тэгээ нөхөө өөрөө өөрт хэрэг байд юм билэ. Тэ. Тэ. Би бас баг нэт фото базуулдаг хоо юм. Тэг надад шал өөр юм байна. Би ингээл ингээл яриа ингээл ингээл юм хийн тийм. Анаа юм яг суусан бол суусан хэдэн цаг яг тэр юм аа хийдэг яг нэг юм цохон багддаг бүр тийм хүмүүжлдэг байхгүй. Тэнгүүд би хажууд нь эмхтэй юм байж тэгтээ айл ингээл ингээл гарах гүстгэв. Бас тэр юм чинь нэг удаа олон жил баймаар ш тэр юм дэж чинь те тэгэж удаад бас нэг за би бас жоохон инкстай юм биш үү гэл ер нь за тийм байх тал юм тэнцвэртэй те тэнцвэрт би ч гэсэн нодн бас тэгж ажиллаж байсан нэг одоо ч гэсэн байгаа юм их харж байгаа тал ер нь тэнцвэртэй л байх хэрэгтэй байна гэж хэлсэн. За за юм байна тэгээд дараагийн дугаараар уулзъя. За баярлалаа би яг энэ дугаар нь тогтохгүй гэдэг. Би ч юм татагдсан.